Мөсний өрийн нээлтийн үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болсон байна. За ингээд нээлтэнд хүрэлцэн ирсэн хүндэт засаг төлөөлөгчдийг танилцуулан тайзнаврыг Аранга аймгийн засаг даргын урлагч Батнайр Амдал за энэ жилийн Өгийн Винтерланд Мөсний өрийн үйл ажиллагааны ажлын хэсгийн явуулагч за санаачлагч мөнх хондрох Өгийн компани захирал Цэнт Сүрэнгийн долгор сүрэмднийг урьж байна. За Өгийн нур сумын засаг дарга Шагдар Сүрэмгийн үүр цах таныг мөн урьж байна. За мөн Аранга аймгийн соёл урлаг аялал жуулчлал залуучуудын газрын дарга Сэрот таныг урьж байна. За мөн Аранга аймгийн Бинтамар спортын газрын дарга Болтол таныг урьж байна. За ингээд энэ жилийн Өгийн Винтерланд 2026 Мөсний өрийн нээлтийн үйл ажиллагааг нээж үг хэлнэ энд хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгчдөд үг хэлнэ хэмээн ажлын хэсгийн хадагч Аранга аймгийн засаг даргын урлагч Батнайр Амдалтанд микрофоныг шилжүүлж байна. За Монгол улсын засгийн газраас бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг дэвшүүлж за энэ хүрээнд Арханга, Үүрэнга, Баянгор аймагуд маань хангаан бүс болж хангаан бүс дотроо уламжилт мал аж ахуйг хөгжүүлэх төрөлжсөн аж үйлдвэр аялал жуулчлалын дэд үс болон бодлогоо тодорхойлоод ажиллаж байгаа. Тэгээд Арханга аймгийн мөн засаг даргын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрт өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх талаар олон заалтууд тусгагдсан. Энэ үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх үүднээс Өгийн Винтерланд 2026 Мөсний баярын арга хэмжээг өнөөдөр энэхүү эхлүүлж байна. Энэхүү Мөсний баярыг өвлийн аялал жуулчлалыг зохион байгуулж явуулахын гол зорилго бол нэг талаас ард иргэдийг аялал жуулчлалаар явж байгаа хүмүүсээ цэвэр агаарт амарч аялж тухлах боломжийг бүрдүүлэх. За нөгөө төгөөр нутгийн иргэдийн ашиг орлогыг нэмэгдүүлэх, эдийн засгийн эргэлтийг бий болгох ийм гол үндсэн зорилготойгоор энэ үйл ажиллагаа маань явагдаж байгаамаа. Энэ үйл ажиллагааг зохион байгуулахад хамтран оролцсон Аранга аймгийн засаг даргын тамгын газар, Өгийн нур сумын засаг даргын тамгын газар, за Өгийн далайн resort аялал жуулчлалын бааз болон Аранга аймгийн засаг даргын дэргэдэх цагдаагийн газар, онцгой байдлын газар, байгаль орчны газар, Бинтамар спортын газар, соёл урлаг, аялал жуулчлал залуучуудын газар, за ус цагуур орчны шинжилгээний төвөөр олон байгууллагууд бол хамтран ажиллаж байгаа. Энэ зохион байгуулалтыг хийгээд хамтран ажилласан нийт байгууллагуудаа төрийн албан агч нартай бас талархал илэрхийлээ. Ингээд өнөөдрийн энэ Мөсний баярын арга хэмжээ нээснийг мэдэгдэе. Байгаль дэлхийд ус авдаг хайрлан хамгаалын харуулъя гэсэн уриатай энэ Мөсний баяр маань эхэлж байна. Ингээд та нартай энэ Мөсний баярын мэндийг дэвшүүлье. Бидний эх орон хатуу ширээ уур амьсгалтай ч гэсэн жилийн 4 улиралд ажилладаг. Жилийн 4 улиралд маань өвлийн улирал маань нийт шидтэй сайхан улирал байдаг. Ингээд бид энэ өвлийн наадмыг 2 дахь жилдээ зохион байгуулж байна. Өвлийн өнгийг та нарт харуулахаар ирлээ. Ингээд өг дээдсээс уламжлагдсан ирсэн домог усын дагн хөх бух ард түмний маань шүтэн болсон 8 шарга мордынхоо мөсөө хатгандоо амьлуулан уран бүтээлээ та нартай толиулж байна. Энэ бол өв соёл, сэтгэл, итгэл үнэмшил байгальтайгаа зогтсон амьдарч ирсэн Монгол хүний маань сэтгэл оюун ухаан шингэсэн юм өв байгаа шүү. Бидний өвлийн ид шид домгыг үндэслэн мөсөө хатхан та нарыг тавтаа морилж хүрэлцэн ирсэн та нартай баярлалаа. Сайхан баярлаараа, сайхан наадаараа хайрлая, хамгаалъя, харуулъя гэсэн уриатай Мөсний баяр төрөлцөн ирсэнд баярлалаа. Үзэгсэлэнд бас нэг сайхан байгаль болсон Өгийн нурынхаа хөвөн дээр нэгэн өдрийг сайхан аялаж амарч зугаалахаар хүрэлцэн ирсэн та бүхнийг өргөнөөрөө байгааг харахад бол туйлын их баяртай байна. За өнөөдрийн энэ хүү арга хэмжээ бол Өгийн нуурын дээр 2 дахь жилээ 2 дахь жилдээ уламжлалган зохион байгуулагдаж явж байна. За өнгөрсөн жилийн тухайд бол Өгийн resort жуулчны бааз маань бол үндсэндээ дангаараа зохион байгуулалтыг хариуцах ихэвчлэн гол бүх зүйл дээр төлөвлөж ирсэн бол за энэ удаад бол аймгийн засаг даргын захирамжаар холбогдох төрийн байгууллагууд мөн
холбогдох төрийн бас байгууллагууд, нутгийн гэр бүл, жуулчны баазууд, сумар нутгийн тамгын газар болоод бусад төрийн байгууллагууд нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй зохион байгуулалтанд оролцож байгаагаараа бас онцлогтой юм. Хүндэт үзэгчид та бүхнийхээ амар мэндийг айлтхан мэдчилж байна. 17 дугаар жарны Элдэв Эрдэнэ тэмээх модон могоо жилийн өвлийн адаг шаргачин өвхөр сарын улаан морь өдөр буюу 2026 оны 1-р сарын 31, 2-р сарын 1-ний өдрүүдэд Архангай аймгийн Үгийн Нурсам, Үгийдлаа ээжийн зүүн урд эрэгт гадаад болон дотоодын олон мянган хүн зон чууллаа. Үгийн Винтерланд 2026 мөсний баярын арга хэмжээг Үгийдлаа Resort Мортон Монгол залуус төрийн бас байгууллагаас санаачлан Архангай аймгийн засаг даргын тамгын газар, Архангай аймгийн соёл урлаг, аялал жуулчлал залуучуудын газар, Архангай аймгийн биеийн тамир спортын газар, Архангай аймгийн Үгийн Нур сумын засаг даргын тамгын газар, Архангай аймгийн хөгжим драмын театр, онцгой адил цагдаагийн бие бүрэлдэхүүн хамтран 2 дахь жилдээ зохион байгууллаа. Хайрлын хамгааллын харуулын ураатай Үгийн Винтерланд 2026 мөсний баяр нь Монгол улсдаа өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх, өв соёл түшгэлсэн аялал жуулчлалын арга хэмжээг Үгийн нуурт бий болгох зорилготойгоор 2 дахь жилдээ боллоо. Үгийн Винтерланд 2026 ивент мөсөн шагаан тэмцээн, мөсөн сурын харва, аймгийн авраг шалгаруулах тэшүүрчдийн тэмцээн, үндэсний явцтай хос шалгаруулах тэмцээн, мөсөн дэрэгч цэнгийн түжиг, жорооморны уралдаан, хос мортон тэмцээн, оройн шоу тоглолт, адуучин тэмцээн, эмэгтэйчүүдийн богино замирдын уралдаан, эмэгтэйчүүдийн бууга, эмэгтэйчүүдийн ташуур шүүрх тэмцээнүүдээр тус үргэлжлэн болсон юм а. Ширхэгдээс бутрумаарна цавцагаан цасан дээгүүр бияхаа сэхэн задуучаа байгаа бодон боцоо сэтгэл тогтсон учраа бүхнээ санасаа цасан минь чи ашиндэр юусаач сэгэдэгнээс бутрумаарна сэрэник чимэн намайгаа хүчөөч сэрэвцэн сэтгэн нагаа мөсний баяр томцож байгаа та бүхэндээ хамгийн сайн сайхны хүсье 2026 гараад удаагүй байгаа. Ингээд шинэ ондоо та бүхний маань ажил үйлс өөдрөг амьдрал чинь хас жаргал сайн сайхнаар дүүр байх болтугай.
6 манайха болж гин үү? Манай энэ чөлтийн хөдөлгөөний 6 өстэй ч болж гин үү? Болох уу? Баярлалаа ингээд өнөөдөр яг одоо яг жигнээс өмнө. За ингээд өнөөдрийн яг энэ тэмцээн зориг гаргах гэсэн зураг хостой юуны өмнө баяр хүргэе манайха. Анги төсөө алга бишээ. За ингээд навч загвар хаагаад хийж байгаа шүү. За шүүгч цаараа үзэгч цаараа таахгүй шүүгч цаа. Яа манайха загвар хаагаад загвар хаа. Бас шүүгчтэй мэдээлсэн. За говийн үйлсээр. Өвгийн интернет 2026 өвгийн нийслэл диспот наадмын үндэсний хөтөлбөртэй хосоо шалгуур бэлзээнгүй амжилттай сахих гэж байна. Хосоотой их дахин алдарсан баяр хүргэе. За дараагийн хосоох. За манай хосоо Төв аймгийн өдөр ширээ цаас орцож байгаа 5 очир очрын гэрүүл 5 бодор цэцэг дараа баяр хүргэе. Бас тэр ястаа мостроос тэ. Хойш манайха манай үзэгчдийн бас урам хэрэгтэй байх гэж бодоод байгаа. За манай гурав тас. За хинтээ аймгаас оролцож байгаа мөнгөн шагаа ихэнгүй. За баяр хүргэе. Манай дараагийн хосууд Уурхангай аймгийн хар орон сумаас оролцож байгаа Бомбочор Жамбал Цэрнартай баярлалаа. Манай энэ ахмад яаж хар ороод байгаа юм шүү дээ. Яг өөрөнд байна. Ядаж хөтөлцөөч хоёроо. За дараагийн хос. Заргамгийн цэгэр сумаас оролцож байгаа Эренцэн дорж бодор цэцэг хоёртой баярлалаа. За дараагийн хосууд Архангайгийн их тамир сон Ташиондон таваана хоёртой баярлалаа. За дараагийн хос. Тонжмон жана. За манай хосоод маань Уурхангай аймгийн хар орон сум Синжан жүхтэн таваа жонартай баярлалаа. Нэсэс хөдөлгөөч. За одоо манай хостод хийдэг гарах юм яа тэргээд үлсэлцэн ядаж шүү. Үлсэлцэн. Жоохон зайтай. Надад хасыг хийсэн шүү. Хас. Манай ахыг гартаа. Хийг зөрийг гартаа тэр боддоо. Стаачдаа.
баярлалаа. За манай 2 дугаар хост өгсөн шүүгчтэй үлгээ. За манай 3 дугаар хост өгсөн шүүгчтэй үлгээ. Манай хоёр чинь хинтигээс ирсэн гэлөө. За хинтигээс ирсэн. Бас холоос зорж ирсэн байна. За манай гол зогс жоохон ашиглаж байгаа нэрэ. За энэ хосууд маань өгсөн шүүгчтэй үлгээ. Өөртөө алаад чи бас хэрэглээ. За манай энэ хоёр хост өгсөн шүүгчтэй үлгээ. Өөе. Хоёр төмөөс баяр хүргээд алгад шатаа. Өөр баярлсан шинжгөө зүгээр. Яа зүгээр. Гав цэгэн бадарсан улаан дээлтэй хосуудад маань өгсөн шүүгчтэй үлгээ. Энэ манай энэ бүсгүй амар тийм интернет төрөөр алхаа малхаа бас байдаг шүү дээ. Тий. За манай дараагийн хост өгсөн шүүгчтэй үлгээ. За өнөөдрийн энэ сайхан тэмцээн уралдаан энэ сайхан өвлийн мөсний үед төрсэн ирээд мөсөн шахаа арах гэж ирсэн чи эхнэр нь чирээд гой хувцастай хосын тэмцээнд орсон ах их чав төгсөн шүүгчтэй үлгээ. Мөсний хоёрыг додод зохион явуулсан сайхан хувцастай гэр бүл шалгаруулах арга хэмжээний маань дүн гарсан байна. За дүн шиг танилцуулж авчи. За тусгай барийн шагналыг одоо Өгөөдөө ресторт Жошны бааз дээр нэг өдөр амарч хоногдох амрах сайхан юм эхийн бичгээр шагнаж байгаа юм байна. За энэ тусгай барийн шагналыг эдбэг дарж цэрэн санамна байна. Өрцөн байна. Тусгай баяр хүргэе. За тэгээд 3 дугаар байраа Хөрөнгөний өндөр ширээ самаасралж оролцож байгаа 5 очир болор цэцэгнэр хоёр дугаар байрыг Монгол хөрөнгөөс оролцож байгаа Сумьяавазар Янжил хамнар бид барыг гэсэн баяр хүргэе. Эрхөө сайхан гэр бүл шалгаруулах арга хэмжээний дөрвөн байрыг Архангай аймгийн их тамир сумаас оролцогч Ташиондон Давааманар хөрсний болхоттой байна. Баяр хүргэе. Эрхөө шалгаруулах хэмжээний дөрвөн хүрэлцэн ирсэн даа хүндээ анжираа дөрөвдөө хүсэн өрөө сайхан баярлалаа. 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 Нэг. Цайгүй интернет 2026 энэ сайхан хөдөлмөрийн студийн үндэсний дээлтэй хосод оруулах тэмцээнд оролцож хайр эзэн шилдэгүүдэд баяр хүргэе. Амьд төсөө. Амьд наачрууд өрөөгийн сайхан бүгдийг хүсэв. Сайхан сайхан хосодыг маань сайхан бүгдийг хүсэв. Амьд төсөө бүгдийг хүсэв. За Өгийн Винтерланд 2026 арга хэмжээний жороо морины уралдаан бол эхлэхэд бэлэн болсон байна. За энэ нь бол одоо Арангай аймгийн Эрдэнэ улган сумын хәрьяат Ерөнцөө орлогын Гүлгөө хотоор харагдажсэн бол одоо энэ хулмартай жороо мор бол энэ Арангай аймгийн олон сумын 100 жилд бол одоо түрүү аригт хурдсан Арангай аймгийн Бацангил сумын хәрьяат Нэг тамирын Батэрдний хурдан хулмар ан өнгөрсөн жилийн Өгийн Винтерланд фестивал төрүүлсэн хулмар. За энэ сайхан Завхан аймгийн Тэлмэн сумаас хүрэлцэн ирсэн Завхан аймгийн Тэлмэн сумын хәрьяат отхон сүлдэн цэрэн өчрийн сартай хөрмөр бол одоо гарч байгаа харагдаж байна. За энэ сайхан халиумар гарсан Завхан аймгийн Тэлмэн сумын хәрьяат Даваа самбуугийн Төвдөн дөржи халиумар бол одоо энд манай зурглаачийн дорнд харагдаж байна. За өнөөдрийн жороморны уралдаанд бол одоо 15 хүлэг бол оролцсон. За энэ Хөвсгөл аймгийн Тариалан сумын хәрьяат Чулуун цэцгийн Чулуун эрдний Хээр мор гэж одоо Хөвсгөл нутаг Тариалан нутгаас бол одоо өнөөдөр бол хүрэлцэн ирсэн байна. За энэ шаргамор мөн Хөвсгөл аймгийн Тариалан сумын хәрьяат Даваа сүхийн Нямдаваагийн Даваа сүхийн хурдан шаргамор бол одоо бас оролцож байна. За нийтдээ одоо Төв аймаг Арангай, Хөвсгөл, Завхан гэдэг Өвөр хангай гэдэг 6 аймгаас бол хүрэлцэн ирсэн. За энэ одоо сайхан халтар мор бол одоо гарч ирсэн байна. Энэ Арангай аймгийн Эрдэнэ улган сумын хәрьяат Гүлгбаатарын хурдан халтар мор нь байна. За энэ дахиад Гүлгбаатарын хурдан сартай хүрэн мор гарч ирсэн байна. За түрүү Өвөр хангай аймгийн Хар хорин сумаас бол одоо бас хурдан жороо морд бол ирсэн. За ингээд одоо Батэрдний хул мор, Тариалангийн халиу мор,
За мөн одоо энэ тэлэмний халиу морь, тариалангийн шарга морь, за энэ хүүрэнгээ хар орны хурдан ийм том халтар морь, за Гүлэг баатрын хурдан сартай хөрөнгө гэсэн энэ 5 морь бол одоо эхний тойрогт бол явсан. Аранга аймгийн Батцангилсан морьд Инхтэмрийн Батэрдны хол морь, Завхан аймгийн Тэлмэн сумын харьяат Даваа сумбугийн Төвдөн дөржи халиу морь гэж 2 морь явж байгаа бол энэ Хөвсгөл аймгийн Тариалан сумын харьяат Нямдаваагийн Даваасгийн хурдан шарга морь бол одоо өнгөлж орж ирж байгаа. Аман хузуун дээр нь бол одоо Аранга аймгийн Батцангилсан сумын харьяат өнгөрсөн жилийн үгийн фестивалийн түрүү Инхтэмрийн Батэрдны хурдан хол морь гэсэн 2 морь бол аман хузуун дээр явж байна. Айргийн 3 дээр Завхан аймгийн Тэлмэн сумын харьяат Даваа сумбугийн Төвдөн дөржи хурдан халиу морь бол одоо явж байгаа. За ингээд одоо 15 морь бол одоо 5-5-аараа цаг харж уралдсан. За ингээд одоо шүүгчд бол одоо 5 морийг нэг шүүгч бол одоо онцгойлон ингэж авч алдаагийн тоолсон. За ингээд одоо алдаа гарсныхын тоогоор минутаас нь хасаад ингэж хамгийн бага хугацаанд бол одоо барайгаа амжилтад тойрсон эхний 5 морийг бол одоо шагналж урамшуулж ингэж оролцсон. За ингээд Инхтэмрийн Батэрдны хол морь эхний гараанд гарсан. Амуу зүүн дээр Завхан аймгийн Хөвсгөл аймгийн Тариалан сумын харьяат Нямдаваагийн Даваасгийн хурдан шарга морь хоёр бол одоо эхний тойргуудаа амжилттай сайхан зөвлөрөг үүсгэж бол одоо жороолж байгаа бол та бүхэндээ харагдаж байна. За энэ 2 морь бол одоо урд морьдоос бол минут бол одоо нэлээд хол. 3 дээр Даваа сумбугийн Төвдөн дөржи халиу морь. За энэ 4 дээр бол Хурган аймгийн Харооны сумын Хүрэл Баатрын базарсатын сартай хэр морь. За Айргийн 5 дээр бол энэ Эренцэн хамтын Гүлэг баатрын хурдан хүрэн халзан гэсэн морь байгаа бол Завхан аймгийн Тэлмэн сумаас үргэлжлэн ирсэн Отхон сүлдийн цэрэн өчрийн хурдан хүрэн морь харагдаад өнгөрлөө. Отхон сүлдийн цэрэн өчрийн хүрэн морь бол одоо бас сайхан ийм одоо жороолдог морьсоо харагдаж ирсэн. За энэ Өвөр аймгийн 30 ус сумын харьяат Мөнх насангийн үнэн бүтээ хурдан хол морь Өврийн хангаан нутгаас бол өнөөдрийн манай жороо морьны уралдаанд бол хүрэлцэн ирж оролцож байгаа. За ингээд одоо эхний 2 тойрог бол одоо явсаа. Хурдан жороо морьны уралдаанд бол одоо эхний 2 тойргийн морьд бол явсан. За энэ Аранга аймгийн Батцангил сумын харьяат Батбаярын гомц сүрэнгийн хурдан буурал морь нь бол одоо харагдаж байна. Арангаан бүсийн уралдаанд энэ буурал морь бол одоо бас айрагдажсэн гэсэн юм хурдан морь байгаа. Хөвсгөлийн Тариалангийн энэ шарга морь бол одоо очисон наадам бүрдээ бол айраг төрөнд хурдалдаг одоо ийм сайхан хурдан шарга морь бол байсан. За ингээд одоо жороо морьны уралдааны эхний 5 бол Аранга аймгийн Эрдэнэ улган сумын харьяат Эренцэн хамтын Гүлэг баатрын халтар морь, Булан аймгийн Дашин жилэн сумын харьяат энэ Дондон цагаан хүүгийн хээр морь, Айргийн 3-т Батцангил сумын харьяат Батбаярын гомц сүрэнгийн буурал морь, Айргийн 4-т Аранга аймгийн Батцангил сумын харьяат Инхтэмрийн Батэрдны хурдан хонгор морь, 5-аар Хөвсгөл аймгийн Тариалан сумын харьяат Нямдаваагийн Даваа сүхийн шарга морь, 6 Завхан аймгийн Тэлмэн сумын харьяат Отхон сүлдийн цэрэн өчрийн сартай хөрөн морь тус шалгарсан бол хос мортон тэмцээнд бол одоо олон сайхан хосууд бол оролцсон. За энэ одоо манай зурглаачийн камерт харагдаж байгаа Төв аймгийн Баян дэлгэр сумын харьяат Батцэрэг анх 2 нар бол одоо 3-т орсон бол за 2 дугаар ойронд орсон бол 3 дугаар ойронд Төв аймгийн Эрдэнэ сумын харьяат Адиавазар Норжмоо нар шалгарсан. За ингээ хос мортны тэргүүн байранд Аранга аймгийн Батцангил сумын харьяат Нэм очир. За мөн хос ууган цэцэг нар бол одоо тэргүүн байранд тус шалгарсан. За хос мортон тэмцээний байр шагнал дээр бол одоо Аранга аймгийн эртний үйлчлэлийн хөлгийн Аранга аймгийн аялал жуулчлалын холбооны хамт олон бол одоо бас эхний 3 байрын хосуудад бол одоо шагнал урамшуулал мөнгөн дүнгээр ингэж ивент итгэн хамтран ажилласан гэдгийг хэлэхэд бол таатай байна. За өнөөдрийн хос мортон тэмцээнд бол олон сайхан хосууд оролцсон. За хос мортон тэмцээний шүүгчээр Морьтой Монголчин төрийн мэс байгууллагын одоо дэд тэргүү манай Болор цэцэг бол ажиллаж энэ жилийн үгийн Винтерланд 2026 фестивал дээр бол одоо Морьтой Монголчингийн бүсгүйчүүд маань одоо хос мортон тэмцээний шүүн хамтран ажилласан гэдгийг хэлэхэд таатай байна. За ингээд дахин та бүхэндээ сонирхуулахад тэргүүн байранд Аранга аймгийн Батцангил сумын харьяат Нэм очир ууган цэцэг, 2 дугаар ойронд Төв аймгийн Баян дэлгэр сумын харьяат Батцэрэг анх 2, 3 дугаар ойронд Төв аймгийн Эрдэнэ сумын харьяат Адиавазар Норжмоо нар тус шалгарсан.
Үгүй Винтерланд 2026 адуучин тэмцээн бол энэхүү албан ёсоор одоо эхлэхэд бэлэн болж байгааг та бүхэндээ дуулгахад таатай байна. За өнөөдрийн буюу 2026 оны Үгийн нуур Мөсний вэрийн адуучин тэмцээнд нийтдээ одоо 50 шилдэг адуучин оролцсон. Аранга аймгийн Үгийн нуур сумаас бол зохион байгуулалтанд одоо 7 адуучин, за Аранга аймгийн Батцэнгэл сумаас зохион байгуулалтанд 1 адуучин, за Аранга аймгийн Үлзий сумаас бол одоо 2 адуучин тус 5 морь авчирч одоо адуучин тэмцээнд оруулж ингэж үнэгүй оролцсон, дэмжин ингэж хамтран ажилласан гэдгийг хэлэхэд таатай байна. За Үгийн нуур сумын зохион байгуулагч Үгийн фестивал адуучин тэмцээн дээр бол одоо Үгийн нуур сумын адуучдын холбоо, Үгийн нуур сумын засаг даргын тамгын газар, за мөн одоо цагдаагийн бие бүрэлдэхүүн гэж хамтран ажилласан. За хамгийн ихний адуучин бол Аранга аймгийн төвшрүүлэг сум яриад Мягмар сүрэнгийн амар төвшин гарч ирээ уурга тшуураа шүүрсэн. За уурган дээр хурж ирээ морь жоохон гэрэгсэн, ингээд одоо 2-2 6 оног бол манай Аранга аймгийн төвшрүүлэг сум яриад Мягмар сүрэнгийн амар төвшин адуучин авсан. За амар төвшин адуучин бол өнөөдөр Арын хангаа нутгийнхаа дивжээнд орж байгаа Үгийн адуучин тэмцээний бол нээлтий гэж сайхан бүрэн дүүрэн 6 оног бол авч байна. За дараагийн адуучин Аранга аймгийн Цэнхэр сум яриад Баяр сайхны Нанзад дөрж гэдэг адуучаа. За халиу морь бол одоо бас гоё шүүрүүлдэг морь байсан. За манай Баяр сайхны Нанзад дөрж бол одоо уурга тшөрийг бол одоо чимэн дуухан хурдтай тесрэлттэй ингэж сайхан шүүрж 3-9 оног бол авсан. За өнөөдөр бол одоо манай адуучин тэмцээний шүүгчээр бол одоо Аранга аймгийн Хайрхан сум яриад адуучин Баатар бол Болгон аймгийн Баян агт сум яриад Мөртөн Монголын одоо гишүүн 80-тай ган зэрэг хүмүүс бол ажилласан. За ингээ 3 дээр гарсан адуучин бол Болгон аймгийн 3 булаг сумын Харьяат Жигмэдийн Алтан гэрэл ах маань одоо оролцоо. Жигмэдийн Алтан гэрэл ах бол одоо бас залуучуудтай бол энэ тэмцээн сайхан ингэж өрсөлдсөн. За ураг ташууран дээрээ бол одоо ташуураа бол авж байгаа юм байна. Ташуураа аваад за өөрийнхөө халиу морьтой бол одоо хүрэлцэн ирсэн 3 булаг сум бол одоо хаяа залгаа юм нутаг. Ураг ташуурны төрөл дээр ямар ч яасан бүтэн 3 оног бол авж байна. За дараагийн адуучин Жавцан Долом Аранга аймгийн Хашаат сумын Харьяат адуучин байх хэвээр. За ташуураа авсаа, морь удааширсан. За уурган дээр хурж ирээд уургыг бол авсан. Аранга аймгийн Хашаат сумын Харьяат адуучин Жавцан Долом 6 оног бол ямарч байсан авлаа. За уурга ташууран дээр зөөлөр бол одоо оноо бол ингээ хагас болоод ингээ явчихж байгаа. За ингээ урд дөрөө нь бол одоо нийт оролцож байгаа адуучин залуучууд бол одоо дөрмөө ярьж батлаж ингэж тэр дагуугаа бол одоо тэмцээн уралдаан бол амжилттай сайхан зохион байгуулагдсан. Дараагийн адуучин Галсан дорчин Насанбат Аранга аймгийн Хашаат сумын Харьяат адуучин, за хөвгөлтэй хул мартаа гарч ирсэн адуучин бол Арын хангаа нутаг Хашаат нутаг гэж Хөгөн хаан уул шөө зайдам хөгшөө орхон гэдэг одоо Аранга аймгийн Хашаат сум гэдэг бол одоо бас Аранга аймгийнхаа хамгийн зөв уртлын сум. За ер нь одоо халахын голомт ийм нутаг байдаг да. Ингээ түүний дараагийн адуучин Жаргал сайхны Бачлуун адуучин гарч ирсэн байна. Аранга аймгийн Батцэнгэл сум, Сайнын аймгийн Луугны хошуу одоо Вандан аврагын нутгийн адуучин Жаргал сайхны Бачлуун Батцэнгэл сумаас хүрэлцэн ирж 3 оног ямарч байсан авлаа. За удаашруулсан имчилгээ сарын хүрэн мөр бол одоо ташууран дээр тонгоохот бол ер нь ханарсан байна. За борныхоо буруутлын амыг одоо янз уургыг бол үзүрдүүхэн шүүрж аваад уурганы 3 оноо авсан байна. Түүний дараагийн адуучин Уран аймгийн Хожирцсан яриад Инкегийн Базар сүрэн гэдэг адуучин ташуураа шүүрсэн. За уурган дээр хурж ирээ уургыг сайхан шүүрж авлаа. Энэ адуучин ташуурны алдаад уургийнхаа 3 оног бол авсан байна. Уран Аранга аймгийн Үлзий сумын Харьяат. За энэ Уурханга Хожиртын Инкегийн Базар сүрэн байсан шүү. Одоо энэ Аранга аймгийн Батцэнгэл сум яриад 2023 оны Аранга аймгийн аймгийн авраг адуучин Амар төвшингийн Нэмжамц адуучин. За Нэмжамцыг одоо бүгдээрээ сайхан хараад ташуураа шүүрсэн. За тэр чигээрээ тонгоогоод уургыг бол үзүүрдүүхэн сайхан шүүрээд авчиж байна. За 3-9 оног бол одоо манай аймгийн авраг адуучин Амар төвшингийн Нэмжамц авсан. За 2024 оны одоо Монгол сайвар шалгаруулах адуучин тэмцээн Ус нуурын ирэг дээр зохион байгуулахад өөрөө очиж оролцсон. За мөн одоо бүхий барилдааны төрөлд төрүүлсэн ийм адуучин. За дараагийн адуучин Авир мэдийн Хос 2 Аранга аймгийн Үлзий сумын Харьяат адуучин. Авир мэдийн Хос 2 3 оног бол авсан. Ташуурнаа алдаад уургийнхаа 3 оног бол авж байгаа юм байна. За буруу талдаа тонгоогоо ташуурандаа бол хүрээд алдсан байна. За сэлгээд одоо морныхоо буруу талд өөрийнхөө буруу талд бол тонгоож одоо авсан. За дараагийн адуучин Энтэй аймгийн Үлзий цэсний яриад адуучин GPS-ийн тамирчин Жамблинган ардан авраг гарч иж уурга ташуураа шүүрж 9 оног авлаа. За Монголын адуучид дотроос бол одоо хамгийн анхны одоо компанитай болсон гэж хэлж болно. Адуучин GPS гэдэг одоо сайхан энэ бид нарыг бол адууга алган дээрээс хар гэж байгаа энэ адуучин GPS-ийн тамирчин Жамблинган ардан 9 оног авлаа. За түүний дараагийн адуучин Дүүрэн бэлгийн Эрдэнэ бэлэг адуучин Аранга аймгийн Үлзий сумын Харьяат адуучин Дүүрэн бэлгийн Эрдэнэ бэлэг. За ер нь одоо өсөж дэвжиж явж байгаа сайн адуучин бол манай Дүүрэн бэлгийн Эрдэнэ бэлгээ Аранга аймгийн Үлзий сум өөл төмний төлөөлөл орхон голын хөвөнд бол одоо уургарж өссөн юм одоо шилдэг залуу адуучин Дүүрэн бэлгийн Эрдэнэ бэлэг бол 9 оног ямарч байсан авлаа. Хар морьтой хүрэлцэн ирсэн юм байна.
За тэгвэл түүний дараагийн дуучин Ганбаатарын Инк амгалан Аран аймгийн төвшрүүлэх сумын яриад дуучин. За төвшрүүлэх сумыг бол одоо манайхан хуучнаар бол аж ахуй гэж ярьдаг. За Аран аймгийн Хотонд, Аран аймгийн Цэнхэр сумын нутгийн залгаа байдаг төвшрүүлэх нутаг. За Ганбаатарын Инк амгалан дуучин гарч ирээд 3 оног бол ямарч байсан авсан байна. За ташуураа аваад ташуураа алдсан байна. Уургыг бол авсан байна. Уургаа бол зүрдүүг сайхан шуурж авч уурганы 3 оног авсан байна. Батуултын ганц цоож дуучин гарч ирсэн. Хинтээ аймгийн Бэндэр сумын яриад дуучин Батуултын ганц цоож. За морь бол ер нь болж өгсөнгөө дэ морь ханараад одоо 6 оног бол одоо Батуултын ганц цоож бол авж байна. За ер нь одоо ингээ холоос хурж ирсэн дуучин залуучууд бол өмнө одоо морио сайхан үзчихэж ямар мориор шүүрэх вэ гэдгийг бол ингээ сайхан бэлдэж ингэж орох нь зүйтэй. Ингээ Хинтээ аймгийн Бэндэр сумын яриад Батуултын ганц цоож ямарч байсан 6 оног авсан. Ганц цоожийн араас гарч ирсэн гоё дуучин чин Гомдоржийн Анх Баатар дуучин байна. Аран аймгийн Хотонд сум яриад дуучин Гомдоржийн Анх Баатар халиу морьтой гарч ирсэн. Түрүүний одоо Цэнхрийн халиу морь шүү дээ. За Анх Баатарын хувьд бол 3 оног бол ямарч байсан шүүрж авлаа. Энэ бол Аран аймгийн Хотонд сум яриад дуучин Гомдоржийн Бямдоржийн Анх Баатар. За ташуураа аваад уурган дээр үрж ирээд одоо уургыг бол хөндлөлтүүлээд аваад гарч ирсэн боловч одоо болсонгүй. За гэхдээ бол тооцоол бол зүг байлаа. За Нэм усрын лавг нэм дуучин Аран аймгийн Хашаат сумын яриад дуучин Нэм усрын лавг нэм. За ер нь одоо лавг нэмийн хувьд бол одоо сайн л дуучин да. За уурга ташуурыг бол одоо сайхан шуурж авсан 9 оноо ямарч байсан. Лавг нэм дуучин бол одоо авлаа. Авдаашуулсанчлаас бүгдээрээ харъя. За морио бол ер нь ударгаараа даллаат л явуулсан шүү дээ. Ташуураа аваад сэлгээд уургыг сайхан шуурж авсан байна. Аран Хашаатын Нэм усрын лавг нэм. За дараагийн дуучин Дорногов аймгийн Ихэд сум яриад дуучин Гончиг дөршин лавг дөрж. За энэ жилийн 2026 оны улсын зүүн бүсд 2 дугаар орон шалгарсан дуучин аймгийнхаа аваргаас медаль авсан. Улсын сумын аваргатаа төрүүлсэн. За ер нь одоо бас сайн шилдэг дуучин бол Дорногов аймгийн Ихэд сумын яриад дуучин Гончиг дөржин лавг дөрж гарч ирж уурга ташуурн дээр 9 оног ямарч байсан дүүрэн сайхан шүүрлээ. Түмэн Дэмбэрлийн Бацраг дуучин гарч ирсэн. Төв аймгийн анхны одоо аймгийн зүүн бүсийн аварга дуучин аймгийн аваргаасаа медальтай талын түмэн адуунд бол одоо сүүлийн 2 жил дарааллаж одоо 3-4 дугаар ойруудад шалгараад байгаа шилдэг дуучин Түмэн Дэмбэрлийн Бацраг, Төв аймгийн Баян Дэлгэр сум яриад аймгийн аварга дуучин 9 оног бол ямарч байсан сайхан авлаа. За тэгвэл түүний дараагийн дуучин Аран аймгийн Цэнхэр сумын яриад дуучин Долгор сүрэнгийн Пүрв жал дуучин гарч ирсэн байна штэ. За Пүрв жалын хувьд бол одоо ташуурыг авсан, уурган дээр хурж ирээд за морь болсонгүй. Ер нь зүгтлийн өөрийнх нь 4 бол мултарсан юм байна. За Пүрв жалын хувьд гэхдээ бол 3 оноотой. Үрэн аймгийн Зүүн Баян улаан сумын дуучин Эрдэнэтийн Баасан дөрж дуучин гарч ирсэн. За уурга ташуурыг сайхан шүүрж дүүрэн сайхан 9 оноо авлаа. Зүүн Баян улаан гэдэг нутаг бол одоо эндээс л одоо бас л ойрхон нутаг. За ер нь одоо халахын сайхан Төв Голомт улсын нутгийн шилдэг дуучид бол өнөөдөр бол одоо Үгийн нуурын ирэг дээр цугласан. Энэ дуучин Үрэн аймгийн Зүүн Баян улаан сумын яриад Эрдэнэтийн Баасан дөрж байла. За дараагийн дуучин гарч ирсэн. За уургыг сайхан шүүрсэн, ташуураа сайхан шүүрж авсан. Энэ дуучин бол Аран аймгийн Цэнхэр сумын яриад дуучин Пүрвийн Булган тамир гэдэг дуучин байна. Ташуураа алдсан болов. За Пүрвийн Булган тамир дуучин уурга ташуураа сайхан шүүрж авсан 3 оног бол авсан байна. За ганц ухын даш дуучин Төв аймгийн Эрдэнэ сант сумын яриад дуучин ганц ухын даш. За өөрийнхөө унган алтар морийг бол оноод ирсэн байгаа харагдж байна. За ташуурн дээр хурж ирээ болсонгүй. Ямар ч байсан уурганы 3 оног бол одоо манай даш дуучин маань бол авлаа. За Төв аймгийн Эрдэнэ сант сумын яриад ганц ухын дашаа гэдэг залуу бол одоо олон сайхан тэмцээн уралдаанд ороод урсан. Ер нь одоо бас Монголын хаан том адуучин тэмцээн болон тэнд л явж байдаг юм адуучин залуу. За мөнх хоёрын ундрах 2 адуучин гарч ирсэн. Аран аймгийн Бацангэл сумын яриад адуучин мөнх хоёрын ундрах 2. За уурга ташуурн дээр хурж ирээ сайхан. За энэ дээр хурж ирээ морин дээр одоо уурга ташуурны 9 оног авчлаа гэж бодгдсон чи одоо мориноосоо бол одоо хазаац юм байна. За тийм учраас бол оноо байхгүй. За ингээ бие тэтэж авах одоо асуудал бол одоо байсан. За ундрах 2-ыг одоо сайхан уургалдаг юм адуучин. За Жамбажамцын Ширв адуучин Төв аймгийн Баян Чандан сумаас хүрэлцэн ирж оролцож байгаа адуучин Ширв өнөөдөр ямар ч байсан 3 оноогоо авлаа. За харъя ташуураа алдсан юм байна. Алгамар ташуурн дээр хурж ирээ ханарцсан юм байна. За уурган дээр морныхоо явдлагдсан уургыг шүүрээд авсан. Төв аймгийн Баян Чандан сумын яриад адуучин Ширв 3 оноо авсан. За түүний дараагийн адуучин Хинтээ аймгийн Бэндэр сумын яриад Төмрийн мөнхцөл адуучин ташуураа аваад хурж ирээд уурга авлаа гэсэн чи аль-алийг алдчихж байгаа харагдаж байна. Төмрийн мөнхцөл адуучин Хинтээ аймгийн Бэндэр сумаас хүрэлцэн ирж уурга ташуурн дээр оноо авсангүй. За дараа нь одоо сайхан уургалах хэвээр. За Бэндэр нутгаас бол олон сайхан адуучид бол өнөөдрийн манай тэмцээнийг бол одоо зөрөн ирж оролцсон гэдгийг хэлэхэд таатай байна. За Инг Тамирын Батэрдэн гэдэг адууч Аран аймгийн Бацангэл сумын яриад адууч Инг Тамирын Батэрдэн. За ташуураа сайхан авсаа. Уурган дээр хурж ирээд одоо 2 газар самардаад алдчихлаа. За тамхиа одоо ер нь хайж явах хэрэгтэй. Ер нь одоос
тэмцээн уралдаанд манай залуучууд зөв боловсон соёлтой оролцож явах нь зөв. Аранга аймгийн Батцангал сум яриад Инх Тамирын Бат Эрдэнэ шалж сая шүүрсэн. За Батцүхийн ган зүйл адуучин Хинтээ аймгийн өмнө дэлгэр сум яриад адуучин. За ташууранд хүрээд алдлаа хаа уургыг авах хэрэгтэй. За уургаа сайхан шүүрж авсан. Энэ адуучин бол Хинтээ аймгийн Биндэр сум өмнө дэлгэр сумын яриад ер нь одоо уургачдын үлгийн нутаг өмнө дэлгэрээ гэдэг Батцүхийн ган зүйл адуучин өгийн тэмцээнд бол хүрэлцэн ирж уурга ташуурны 3 оног бол ямар ч байсан авлаа. Аранга аймгийн ядууштай холбооны тэргүүн Батулгын Сандууж гадуучин гарч ирсэн. Ташуур авсан. Уургыг бол одоо хоёр талдаа сэлгээд хөвөөд авж байгаа харагдаж байна. Аранга аймгийн ядууштай холбооны тэргүүн Батулгын Сандууж гадуучин бол одоо гоё юмсаг үзүүлбэр үзүүллээ. За ер нь одоо бас чадварлага гэдгийг бол одоо харуулж байна. За буруу талдаа уургаас шүүрэхтэй бол одоо бас сэлгээд хөвөөд авж байгаа бол харагдаж байна. За дараагийн ядуучин Булган аймгийн Могод сум яриад Бат сайхны амар жаргал ядуучин. За аваад одоо ташуураа алдчихлаа. За ташуурны оноо бол 0 болсон хэдиж уурганы оноо бол байгаа. Уурганы 3 оноо бол байгаа. За энэ адуучин Булган аймгийн Могод сумын яриад адуучин Бат сайхны амар жаргал 3 оноотой боллоо. За дараагийн адуучин гарч ирсэн Аранга аймгийн Өөрөнгө аймгийн Батулзын сум яриад Батулзын баасан дэрж гэдэг адуучин гарч иж уурга ташуураа шүүрж авлаа. Батулзын баасан дэрж адуучин 6 оноо авсан. Морь бол одоо хурд цаарсан гэж манай шүүгчд үзсэн. Ташуураа аваад тонгоосон. За уурган дээр хурж ирээд уургыг авах явцад морь бол ерөгссөн байгаа харагдаж байна. Өөрөнгө аймгийн Батулзын сум яриад Батулзын баасан дэрж хямарч байсан 6 оноо авсан. Булган аймгийн Могод сум яриад Дэлгэр сайхны очирхүү уурган дээр хурж ирээд зөрчиж штэ. За одоо шуурсамжлээс хараад ташуураа сайхан авсан, сэлгсэн. За уурганы дээр ар дээр морь гიშгцсэн юм байна. За тэгээ яг тооцоолол алдчихлаа. За энэ адуучин хүмүүс сайхан шуурсан. Тэгвэл түүний дараагийн адуучин гарч ирсэн Махаврад адуучин гарч ирээ шуурсан байгаа бол харагдаж байна. За Аранга аймгийн Үлзий цум яриад Үлзийтэй Махаврад гэдэг адуучин за нийтдээ бол 6 оног бол авсан. Морь ерөгссөн байна. За ингээд амжилттай сайхан шуурсан. За түүний дараагийн адуучин Онон сүрэн адуучин гарч ирсэн. Мөн одоо өнөөдрийн адуушин тэмцээнд бол манай Махаврад Онон сүрэн хоёр бол одоо 10 адуу авчирч ингэж оролцуулж байгаа. Итгэл сэтгэлтэй ажиллаж байгаа юм одоо мундаг залуучууд. Үлзийд нутгаас бол 2 адууч үргэлжлэн ирж орсон. За Чон сүрэнгийн Онон сүрэн адуучин бол одоо сая орсон. За тэгвэл түүний дараагийн адуучин Хинтээ аймгийн Биндэр сумаас үргэлжлэн ирсэн адуучин гарсан байна да. За авраг ташуурыг бол одоо шүүрж авлаа. Хинтээ аймгийн Биндэр сум яриад Батцангалын анх хөлөг адуучин байсан байна. За анх хөлөгийн хувьд бол одоо хол морин дээрээс бол 9 оног бол ямар ч байсан авсан. За тэгвэл түүний дараагийн адуучин Батбаярын Баян мөнх адуучин гарч ирсэн. Аранга аймгийн Батцангал сум яриад Аранга аймгийн адууштай холбооны одоо дэд тэргүүн Батбаярын Баян мөнх за ташуурыг авсан байна. За уурган дээр хурж уургыг авах гэсэн идэж одоо хараахан болсонгүй. За өнөөдөр бол зохион байгуулалтанд оролцож байгаа. Энэхүү адуучин нэмэлтээс өнгөө орж байгаа адууштай нэг. Дараагийн адуучин Дамчаа сүрэнгийн Лавг очир Төв аймгийн Өндөр Ширээ цум яриад адуучин ташуураа алдсан уурган дээр хурж уурган шүүрээд авлаа. Дамчаа сүрэнгийн Лавг очир адуучин бол сайхан 3 оног бол авсан алаг морьтой гарч шүүрсэн юм байна. Ташуурандаа бол хүрээд алдсан маань. За борныхаа амыг одоо тэгшиж янзалж бариад л одоо уургыг сайхан шүүрж авч байна. За дараагийн адуучин Жаргал сайхны Бямсух адуучин Хинтээ аймгийн Биндэр сум яриад адуучин ташуураас шүүрээд уургыг бол ташуур алдаад уургыг бол одоо сэлгээд нөгөө гартаа шүүрж авч бол одоо ямар ч байсан 3 оноогоо бол авлаа. Жаргал сайхны Бямсух адуучин Хинтээ аймгийн Биндэр нутгаас үргэлжлэн ирлээ. За тэгвэл түүний дараагийн адуучин Аранга аймгийн Хашаа цум яриад Төгөлдрийн Бацэрэг адуучин ташуураа шүүрсэн уургыг шүүрээд авлаа. За 3 9 оноо шүүгчдийн зүгээс авч байна. Аранга аймгийн Хашаа цум яриад адуучин Төгөлдрийн Бацэрэг. За Булган аймгийн Гурван булаг сум яриад адуучин Ган зэргийн Самдаг очир адуучин гарч ирсэн. За морь ханараад байсан хэдий хэл сайхан шүүрж авч байна да. Ер нь одоо бас сэтгэл зүгээ тайван байлгаад за юм болоогүй байна гэж одоо тэгж юу ч одоо тийг сандарсан юм байхгүй байгаа. Гоё тайван шүүрж авч одоо ямар ч байсан уурга ташуурн дээр бол 9 оног Булган аймгийн Гурван булаг сум яриад Ган зэргийн Самдаг очир авлаа. Дараагийн адуучин Төв аймгийн Батцамбар сум яриад Иргэзэнгийн Пүрэв дэрж адуучин саяхан бол талын жавхаа адуучин тэмцээнд бол төрүүлчээд ирсэн байгаа да. Шилдэг 30 адуучин дотор бол одоо шимтэгэн шиг бугуулсаар байгаа төрүүлсэн адуучин бол Төв аймгийн Батцамбар сум яриад Иргэзэнгийн Пүрэв дэрж адуучаа. Зааврах ташуурыг сайхан шүүрж авлаа. За дараагийн адуучин гарч ирсэн байна. Ташуураа аваад уурган дээр хурж ирээ. Уургыг сайхан шүүрж авлаа. Дээшээ одоо сайхан мориндоо бол хуцаа мордох хэрэгтэй. За сайхан шүүрж авсан. Энэ адуучин Батбаярын Нямдэрж адуучин байсан баг шүү. Аранга аймгийн Хашаа цум яриад манай Батбаярын Нямдэрж адуучин байна. За уурга ташуурнд ямар ч байсан сайхан 9 оног авлаа. За тэгвэл дараагийн адуучин Аранга аймгийн Үгийн нур сум яриад Мөнх очрын Алтан гэрэл. За ташуураа авсан.
За уурган дээр үрж уурга авлаа морь ихтэй ерөгсөн. Энэ адуучин бол өнөөдрийн бас адуушин тэмцээнийг бол одоо гол зохион байгуулалтанд оролцож байгаа. Адууг бол одоо олон талаас цуглуулж хашаа барьж одоо нутгийнхаа заахан залуучуудтай нутгийнхаа хэмжээнд дээр бол том тэмцээнийг зохион байгуулсан залуу. Дараагийн адуучин Чимбатын Баяр сайхан адуучин ташуур авсан. Уурган дээр үрж уурга сайхан шүрж авлаа. Аран аймгийн Үгийн нуур сумын харьяат адуучин Чимбатын Баяр сайхан тоглохын талаар нутагтаа одоо адуучин залуудаа за сайхан шүүрж авсан байна. За дараагийн адуучин Аран аймгийн Хашаат сум яриат Гамбатын уран хүү адуучин гарч ирсэн ташуур авсаа. Уурган дээр үрж уургыг сайхан шүүрээд хөвгүүлээд авч байгаа харагдаж байна. Хинтээ аймгийн Жаргалтаан сумын явуул Аран аймгийн Хашаат сум яриат адуучин Гамбатын уран хүү адуучин ташуур уургыг бол сайхан шүүрж авсан харагдаж байна. За ташуур алцаа уурганы 3 он байсан байна. За дараагийн адуучин Аран аймгийн Үгийн нуур сумын харьяат адуучин Даваадөрчин гал удрах адуучин Аран аймгийн Үгийн нуур сумаас өнөөдөр бас адуучин тэмцээнд адуу цуглуулж хашаа барьж одоо ингэ зохион байгуулалтанд оролцож байгаа. Үгийн нуурын 7 адуучингийн нэг бол одоо манай саяны адуучин байлаа. За тэгвэл түүний дараагийн адуучин Дүнгийн Даваадөрч адуучин гарч ирээ шүүрсэн байна. За одоо хэдүүлээ хараа ташуурыг сайхан авсан, морио ороолгоод явуулсан, уурган дээр үржирээ уургыг сайхан шүүрж аваад морь бол одоо ханарсан. Дүгнгийн Даваадөрч Аран аймгийн Үгийн нуур сумын яриад адуучин. За Жаргал сайхны Батэрдэн адуучин гарч ирсэн байна. Аран аймгийн Үгийн нуур сумын яриад адуучин ташуураа авцсан баяр шүү дээ. Уурган дээр үржирээ уургыг үзүүр дүүхэн авсан. За ташуураа алдаад энэ уурганы 3 оноогоо бол одоо авсан юм байна. Ташуураа аваад одоо сэлгсэн харагдаж байна. За уурган дээр үржирээ уургыг үзүүр дүүхэн авсан. За Дүгнгийн Даваадөрч адуучаа. За ингээд дараагийн адуучин Жаргал сайхны Батэрдэн адуучин гайх хэвээр одоо ташуураа алдсан. За уурган дээр үржирээ уургыг авсан. За сайхан энэ бол одоо зохион байгуулалтанд оролцож байгаа Үгийн нуур сумын адуучдын төлөөлөл Жаргал сайхны Батэрдэн гэдэг адууч Аран аймгийн Үгийн нуур сумын яриад ташуураа алдаад уурганы 3 оноогоо бол авсан байгаа бол харагдаж байна. За дараагийн адуучин Аран аймгийн Хашаат сум яриад Аваргын Балжины адуучин гарч ирсэн. Аваргын Балжины адуучин бол сайн ойлжлаа. За манай Дорж утын Жамба адуучин. Жамба бол одоо их тамираас бол явсаар байгаад яг ингээд тэмцээн дуусахын өмнө бол одоо хүрэлцэн ирсэн. Ташуураа сайхан шүүрж авлаа. Уурган дээр үржирээ уургыг шүүрж авсан. За энэ адуучин бол Аран аймгийн их тамир сумын яриад адуучин Дорж утын Жамба гэдэг адуучин залуу ташуураа сайхан шүүрж авсан. Уурган дээр үржирээд одоо морныхаа амийг тэгшилж аваад уургаа шүүрээд авчиж байна. За ингээд түүний дараагийн адуучин Аваргын Балжин адуучин гарч ирэх хэвээр. За Балжин дүүгээ сайхан харнаа. За ер нь Үгийн нуур сумаас бол одоо бас ирээдүйн сайн адуучин болох одоо ийм залуу бол манай Аваргын Балжин за уурга ташуурын дээр амьж байсан. 3 оноог бол одоо авлаа. За хамгийн сүүлийн адуучин Монгол Улсын аварга адуучин Доржин охин тогтох аварга Уран аймгийн Бүрд сумын яриад аварга өнөөдөр бол одоо бас тэмцээнд оролцсон. За ташуураа алдаад уургыг шүүрж авсан ингээд одоо энэ төрөлдөө бол 3 оноог авч байна. Уран аймгийн Бүрд сумын яриад Монгол Улсын аварга адуучин Доржин охин тогтох аварга ташуурандаа бол хүрээд алдсан юм байна шүү. За тэгээ уурган дээр үрж уургыг сайхан шүүрж авлаа. За хамгийн ихний адуучин Мягмар сүрэнгийн амар төвшин адуучин уургалнаа. За амар төвшин адуучин Арангаан төвшрүүлгээс хүрэлцэн ирээд уургалаад 9 оноог авч шүү дээ. За энэ адуучин бол Аран аймгийн төвшрүүлэх сум яриад адуучин Мягмар сүрэнгийн амар төвшөө. За ер нь одоо олон адуу зөөлөнж гарсан 90 заадаа бас нарийн жахал зураар нь ер нь сайхан уургаллаа. За явган дээрээ бол одоо харин алдчихлаа шүү дээ. За ингээд манай Мягмар сүрэнгийн амар төвшингийн хувьд одоо өнөөдрийн тэмцээнийг бол 12 онон дээр одоо тэмцээнээ өндөрлүүлж байна. Зарангаа төвшүүлэх хамтлагаас үргэлжлэж ирж орсон. Цэнхрийн манай Баяр сайхны Намзад Дорж адуучин гарч ирсэн. За уургалаад аваад үлдлээ. За одоо ер нь одоо уурга малталж авчиж л одоо оноогоо бол бүрэн авна. За ингээ сайхан. За 6 онооны шугам дээр бол одоо эргүүлсэн. Энэ адуучин бол Аран аймгийн Цэнхэр сумын яриад адуучин Баяр сайхны Намзад Дорж гэдэг адуучаа. За ер нь одоо хонгор мөр сайхан суудагмаар байна. Адуу зөөлөн гарахт бол аваад үлдэж байгаа залуу байх шүү. За явган дээр гүйчж таах юм да. Алдчихлаа. За ингээд үнэ. Арангаан Цэнхрийн Баяр сайхны Намзад Дорж адуучин 15 онон дээр бол тэмцээнээ өндөрлөж байна. За 3 дээр гарсан манай Алтан гэрэл, Жигэмдийн Алтан гэрэл адуучин Булган аймгийн 3 болог сумаас хүрэлцэн ирсэн. Дүүрэн сайхан 9 оног авч байгаа юм байна шүү дээ. Энэ адуучин бол одоо 3 болог сумын яриад. За өнөөдрийн адуучин тэмцээнд оролцож байгаа залуучдын бол хамгийн яхамд нь болсон одоо ийм одоо сайхан
уургалдаг залуучуудаа энэ тэнцүү өрсөлддөг юм адуучин байсан. Явган дээр амар жигмэндийн алтан гэрлийн хувьд бол гарч ирээ хийсэд ш толгой алдчихлаа. За ингээд бас 12 онон дээр бол тэмцээнэ өндөрлүүлж байна. За дараагийн адуучин Аран аймгийн хашаацсан яриад Жавзан тулм адуучин гарч ирсэн. Цаохоор адуу 3 дуураа гаргацсан. За ер нь үлгөөд авцсан уу? За уургалаад авсан шүү. За ер нь цаохоор адуу бол замтайхан ч байсан адуу ер нь бол одоо атгачээдэг юм адуучин. За ингээ уурга ташшуура авч 6 оноотой байсан бол морьтой уургалаад ямар ч байсан 3 оноог бол авлаа. Ямар ч байсан явган хаях одоо боломжтой. Нийтдээ бол 9 оноонд хүрч байна. За явган дээр нь одоо олон одоо цаанаас одоо явсан. За уургал сэдэж толгой алдчихлаа. За хувь иргэсэн тохиолдол бол одоо ингээд толгой уургалсан тооцож байгаа шүү дээ. Цаанаасаа бас шахуулсан бол одоо манай Жавзанд бол моноотой болох боломж байлаа. За галсан доржийн насан баяр адуучин. За уургалаасаа авч үлдсэн галсан доржийн насан баяр адуучин. За ингээд одоо 9 оноотой болсон 12 оноотой явган уургал явган дээр 3 адуу гарсан хээр адуу нэсээ идэж дутуудж байгаа харагдаж байна. Аран аймгийн хашаацсан мэрэт адуучин галсан доржийн насан баяр одоо сая уургаллаа. За ингээд 12 оноон дээр очсон. Жаргал сайхны Бачлон адуучин Аран аймгийн Бацсан гэсэн мэрэт адуучин Жаргал сайхны Бачлон. За одоо ямар уургалсан шүү дээ сая бол одоо уургал одоо яг орж байгаа харагдахад одоо яараа татчлаа. За тэр энэ адуучин бол Аран аймгийн Бацсан гэсэн мэрэт Жаргал сайхны Бачлон байсан бол инкегийн базар сүрэ адуучин гарч ирээ уургалсан хувь иргэсэн. Инкегийн базар сүрэ адууч өөрөнгө хужиртаас оролцож байгаа. За 3 оноотой байсан. Ингээд одоо тэмцээнэ хараахан өндөрлүүлж байна. За дараагийн адуучин Нэмжимцийн амар төвшин адууч нь. За тийм байна. Аран аймгийн Бацсан гэсэн яриат Нэмжимцийн амар төвшингийн Нэмжимц адуучин гарч ирээд уургалаа сайхан авч үлдлээ. 2023 оны аймгийн аврагтаа төрүүлсэн, 2025 оны аймгийн аврагтаа 6 дугаар орон шалгарсан, аймгийнхаа төвийн бүсэд 4 дугаар орон шалгарч ирсэн. Улсын аврагын одоо адуушин тэмцээнд явж очиж оролцож одоо Дельта бүхийнхэн барилдаанд бол одоо төрүүлж ирсэн. За ер нь адуу уургалч нь буугаад барилж адуучин бол амар төвшингийн Нэмжимц, Авир мэдийн хос хоёр адуучин гарч ирсэн. 3 адуунд зөв талаас нь айс идэж толгой алдчихлаа да 3 шарга адуу гарсан да. Аран аймгийн Үлзий цүмэн яриад адууч Авир мэдийн хос хоёр. За явган дээр нь одоо бүгдөө за явган дээр бас нойлолчлоо. Хос хоёрын хувьд бол одоо 3 оноотой байсан. За Жамблын ганг давраг гарч ирээ уургалаад одоо алдсан байна. За морьтой уургалсан бичлэгийг нь бол одоо оруулж чадаагүй байсан байх шүү. За ингээд дүүрэн бэлгийн Эрдэнэлэг адуучин сая гарч ирээ уургаллаа. Адуучин ЧБС-ийн дамжиж Жамблын ганг уургалсан. Түүний араас Аран аймгийн Үлзий цүмэн яриад дүүрэн бэлгийн Эрдэнэлэг адуучин гарч ирж уургалсан. Явган дээр гүйж хайсан дутуу татчих юм да. За уурганы хувь одоо толгойд ороогүй багтал одоо татчихлаа. За ер нь бол одоо нэлийн сайхан дүгсэн байх шүү. За дараагийн адуучин Аран аймгийн төвшүүлэх сүмийн яриад адуучин Ганбаатарын хамглан гарч ирээд уургалсан уурган хугарчж байгаа харагдах юм. За наалтаараа бол ер нь явчих шиг боллоо. За тийм байна. За бас толгой бол сайхан олж уургалсан энэ адуучин бол Ганбаатарын инх хамглан адуучин байсан. За түүний дараагийн адуучин ганц бүхийн даш адуучин гарч ирээд уургалаад аваад үлдэж байна да. За энэ одоо даш адуучны алтармаараар олон хүн уургалсан. Өнөөдрийн тэмцээнд лавтай яг 20 гаруй хүн бол уургалж байгаа бол харагдаж байсан. За ингээд дашийн хувьд бол одоо 2 дахь тохиолдолтоор толгойн суучаас оноо бол нойлолцсон. За ингээд түүний цаанд Баталдын ган цойж гарч ирээд мөн ихний тохиолдолд алдаад 2 дахь дээр авч үлдэж байна. За явган уургална. За энэ бол одоо эхлээд огсон ахаад нэг тохиолдолд одоо уургалж авч үлдэж байгаа. За ингэхээр бол одоо эхний тохиолдолтыг тооцноо гэсэн 4-ийн дагуу бол нойлсон. За явган дээрээ хүрэн адуу гарч ирээд аваад үлдлээ. Гоё уургаллаа тэр саадлах явж байгаа. Цэнхэр дэлдэ адуучин бол Энтийн аймгийн Бэндэр сүмийн яриад адуучин Батуулдын ган цойж. За ингээ 15 оноо дээр чимчээс очлоо. Бямдэржийн Анхбаатар адуучин Аран аймгийн хашаацсан яриад адуучин Бямдэржийн Анхбаатар алаг морьтой уургалаад толгой алдаж байгаа харагдаж байна. За ер нь өөрөө явж очиод уургалсан шүү дээ. Жохон тулчих шиг харагдлаа. За түүний аргийн адуучин Нэм усын лав нэм адуучин гарч ирээд уургалсан. За уургалаад одоо гүйцэтгэл харж байгаа. Уургаа бол одоо мултлаас авах хэрэгтэй араараа гаргачлаа уршаахаа яваад өглөө уурга алдчихсан ингээд нойлж чаана да. Энэ адуучин бол Нэм усын лав нэм адууч Аран аймгийн хашаацсан яриад. За 9 оноотойгоо боломж байгаа. Одоо гоё уургалах хэрэгтэй. За уургалсан дугтуулчих юм да. За ингээд нойлжлоо. Лав нэмээ хувьд бол гэхдээ хоёр бол толгой сайхан бол одоо олж байна. За энэ дээр одоо жоохон уршаа нэг алхаад одоо уургалав. Хуваа бол лавшруулаад авсан бол одоо болохоор л харагдаж байна. За гончиг дэржин лав дэрж адуучин Дорногов аймгийн Ихэдцэн яриад адуучин гончиг дэржин лав дэрж нойллоо. За буугаад явган уургална. За адуу бол одоо зөөлөн их тулж гараад байгаа бол харагдсан. Гэхдээ бол манай адуу сүүлрээ сайхан гарсан. За нэг адуу бол одоо нэг айл тусгуураас 80 мянган төгрөгөөр өнөөдрийн тэмцээн уралдаанд бол авчирч оролцуулж байгаа гэдгийг та бүхэнд хэлгээд таатайгаан гончиг дэржин лав дэрж адууч уургалаад алдчихлаа. За түүний дараагийн адуучин Төмөн Дэмэрлийн Бацрыг адуучин гарч ирээ уургалсан аваад үлдэх юм да. Энэ адуучин бол Төв аймгийн Баян дэлгэр сумын харьяат адуучин Төмөн Дэмэрлийн Бацрыг 6 оноотой болсон. Уурга ташуурн дээр 9 оноотойгоо морьтой уургалах дээр 6 оноо авчлаа. 6 онооны шугам руу яалтч ороод иргэцэн л дээ энэ одоо.
За ингээд Түмэн Дэмэрлийн Батцэрэг адууч юм л одоо оцсон тэмцээнээс мултрахад тун дургу одоо адуучдын нэгтэй. За явган яаж уургалахыг бүгдээрээ харцгаая. Аймгийн аварга адууч Түмэн Дэмэрлийн Батцэрэг. За уургалсан аваад үлдлээ. Сайхан уургалах юм аа. За 6 оны шугам руу орж иргсэн. За тийм учраас 2 уургалтын дээр 12 оноо, уургалт шуурын дээр 9 оноо, 21 оноотой болоод гараад өглөө. За амар төвшингийн Нямжимц адууч юм бол одоогийн байдлаар 27 оноотой байгаа. Дараагийн адуучин гарч ирсэн Пүрвжил гарч ирээд уургалаад аваад үлдчихэж штэ. Бас л гоё уургаллаа. Нарийн мэдрэмжтэй уургаллаа. Цэвэрхэн уургаллаа, урамч уургаллаа. Энэ адуучин бол Аранга аймгийн Цэнхэр сумын хадаад адуучин Долгор сүрэнгийн Пүрвжил морьтой дээр уургалаад явган дээр 2-9 он аваад тийшээ гүйж байгаа харагдаж байгаа бол энэ Аранга аймгийн Цэнхэр сумын хадаад адуучин Долгор сүрэнгийн Пүрвжил адуучин за аймгийн аврагтаа өнгөрсөн жил 6 дугаараар шалгарсан адуучаа. Дараагийн адуучин гарч ирээ уургалсан толгааллаа. Пүрвжилийн араас гарч ирсэн адуучин Аранга аймгийн зүүн буюу улаан сумын яриад адуучин Эрдэнэтийн Баасан дөрж адуучин гарч ирсэн. Явган дээр 2 шарга адуу гарсан холбоотой гарсан да. За бултна гэдэг чинь энийг л хэлэх байх та. Шарга адуу л бас л хулмайгаад бол доошо бултаад л гараа авчлаа. Тэрнээс бол одоо тэр дээгүүр харж исэн бол одоо манай Эрдэнэтийн Баасан дөрж бол аваад үлдэхэр байлаа. За тэр цааталд манай Булган Тамир гарч ирээ уургалсан. Пүрвийн Булган Тамир адууч Аранга аймгийн Цэнхэр сумын яриад адуучин сайхан уургалж 9 оноог бол авлаа. За да нарийн гоё шахал зураар нь хийж одоо уургалсан байна. За Булган Тамирын хувьд явган уургалсан. За явган дээр одоо бас л унагчхийн. За уургалаад ооргоо дэвж авч чадаагүй бах тэр 6 оны шугам руу бол одоо орсон байгаа харагдж байна. За бас л одоо нарийн гоё уургалсан адуучин бол манай Пүрвийн Булган Тамир адуучин 18 онон дээр очлоо. За дараагийн адуучин гарч ирээд уургалаад аваад үлдсэн. Мөнх хоёрын Ундрах 2 гэдэг адуучин байна. Аранга аймгийн Батцэнгэл сумын яриад адуучин Мөнх хоёрын Ундрах 2 9 оноотой. За явган дээр уургалаад хэвтүүлчлээ. За ингээд уурга ташуураа алдаагүй байсан бол манай Ундрах 2-ийн хувьд бас нэлийн дэшээ гарч ирэх бол одоо боломжтой байлаа. Уурга ташуурын дээр 9 он авсан бол 24 онон дээр очиж зогсох боломжтой байлаа. За Жамбажамцын Ширв адуучин Төв аймгийн Баян Чандман сумын яриад адуучин Ширв уургална. За Ширв сая уургалтсан бах та. За Ширв одоо явган уургалсан сая 3 оноотой байсан ингээ 9 оноо авсан 12 оноотой болсон Ширв мэндэ өшөлдүүлээд одоо алдчихлаа. Төв аймгийн Баян Чандман сумын яриад адуучин Ширв. За адуу зөөлөн гарсан. За алаг адаг бол гоё аваад үлдээ гэж гоё уургалж гэж бодсон байгалдлаа. За Төмрийн Мөхцөл адуучин гарч ирээ уургалсан толгаалдлаа. Ингээ 2-0 тэмцээнээ бол өндөрлүүлж байна. Хинтээ аймгийн Бэндэр сумын яриад адуучин манай Төмрийн Мөхцөл адуучин Бэндэр нутгаас бол өнөөдөр 5 залуу бол адуучин тэмцээнд оролцож байгаа. Дараагийн адуучин гарч ирээд уургалснаа Энкватрийн Батэрдэн адуучин явж очиод уургалсан 2 ч тохилоо толгой алдлаа. За Энкватрийн Батэрдэн адуучин бол 3 оноотой байсан учраас тэмцээнээ бол өндөрлүүлж байна. За Бацүхийн Ганзул адуучин гарч ирсэн. Дараагийн адуучин Хинтээ аймгийн Өмнө дэлгэр сумын яриад адуучин Бацүхийн Ганзул. За урт уурганы үлгийн нутгаас л ирсэн адуучин өнөөдөр бол сайхан уургалж штэ. За ураг тишүүрэн дээр 3 оноотойгоо морьтой сайхан одоо дүүрэн сайхан эргүүлж 9 оноог авлаа. За явган дээр нь олон адуу бол гаргасан. Манай үгийн сумын адуучин залууч бол сайхан гаргаж өгсөн толгаалдлаа. Энэ адуучин бол Хинтээ аймгийн Бэндэр сумын яриад Бацүхийн Ганзул адуучин. За ер нь одоо Монгол улсын хэмжээнд 2 ганзул байгаа. Бацүхийн Ганзул, Амрбаатарын Ганзул гэдэг хоёр адууч зүүн Монгол нутагт байна. За тэр цаана Батулгын Сандуужив адуучин гарч ирээ уургалаад толгаалдлаа. За морьтой дээр алдсан. Ер нь одоо алддаггүй адуучин залуудаа Аранга аймгийн Хашаад цэмэрэд адууч салуун дээр Батулгын Сандуужив буруу талаас нь уургалсан. За авч үлдлээ. 18 онон дээр хурж шүү Батулгын Сандууживын хувьд энд. За алзаа адуу уургалсан юм байна. За ер нь хараатайгаас гоё уургалсан юм шүү. Адуу бол цаанаас нь тулсан. Тэр үед одоо сандралгүй уяг тооцооллын дагуу уургалж авч үлдсэн байна. За дараагийн адуучин Бацаахны амар жаргал адуучин Булган аймгийн Могод сумын яриад адуучин Бацаахны амар жаргал аллаа. За ингээ 3 онон дээр бол манай амар жаргалын хувьд тэмцээнэ өндөрлөж байна. Өвөрнгайн Батулзын сумын яриад Батулзын Баасан дэрж адууч уургалсан тэр цаана аваад үлдсэн шүү. За энэ Баасан дэрж адуучин бол ер нь л одоо бас сайн л адуучин залуу байлаа да. Зэрэг цаана шарга адуу бол яг л одоо аваад үлдэж байгаа харагдаж байна. Энэ бол Өвөрнгайн аймгийн Батулзын сумын яриад адуучин Батулзын Баасан дэрж. За явган дээр гүйж уургалсан толгой алдчихлаа штэ. Олон адуу гарсан. Наанаас уул нь бол одоо шахуулсан л байна да. За алийг уургалах уу гэдэг одоо буурал адууд хайсан сартай буурал адууны сарыг харсан бол өнөөдөр дээшээ гарч ирэх боломжтой байлаа. Дэлгэр сайхны очирхүү Өвөрнгайн аймгийн Булган аймгийн 3 булг сум яриад адуучин Могд сум яриад адуучин Дэлгэр сайхны очирхүү адуучин ингээ тэмцээнэ өндөрлөж хийж байна. За дараагийн адуучин хин гарч ирээд уургалаад алдчихваа. Очирхүүгийн араас энэ анх хөлөг байсан байна. Хинтээ аймгийн Бэндэр сум яриад Батцэнгэлийн анх хөлөг адуучин. За явган дээрээ бас хашуулдуулаад уургаалдчихлаа. Батцэнгэлийн анх хөлөг адуучин 2-9 оноотой байсан 2-0 олчлоо. Тэр удаашуулсан мэтлэгээс харахад одоо хошуулдсан байгаа бол харагдаж байна.
За дараагийн адуучин Үлзий хотын Махавраад адуучин өнөөдөр адуу 5 сайхан адуу ачиж ирээд тэмцээнд оролцож байгаа адуучин бүрэн 4 оноогоо авч штэ. За одоо бүгд харъя адуучтай зөөлөн сайхан гарсан байна. Яг л одоо гоё явж үлдсэн байна. Үлзий хотын Махавраад гэдэг адуучин Аранга аймгийн Үлзий цэцмийн харьяад адуучин. За явган дээр нь олон адуу гарсан шарга адуу гоё уургалаад аваад үлдсэн. За ингээ нийтдээ одоо 21 оноор бол одоо 24 оноор бол манай Үлзий хотын Махавраад адуучин орж байна. За бас гоё уургалах юм аа. За ер нь л баддаг байрын одоо юм одоо сайн адуучин залуу байна. За дараагийн адуучин Онон сүрэн. Шойжил сүрэнгийн Онон сүрэн адуучин гарч уургалсан алдлаа. За шойжил сүрэнгийн Онон сүрэн Махавраад хоёр бол өнөөдөр 10 адуу авчирч тэмцээндээ бол оролцуулж байгаа юм одоо шилдэг залуучууд. За Батбаярын Баян мөнх адуучин уургалаад аваад үлдэж байна да. За Аранга аймгийн Батцангэл сүмээрээд адуучин Батбаярын Баян мөнх адуучин. За өнөөдрийн тэмцээнд бас өнгөө зохион байгуулалтанд бол ингэж хамтран ажилласан юм одоо шилдэг адуучин бол байна. Батбаярын Баян мөнх. За явган дээр очиод уургалаад тушуулдчих юм да. За бас л нарийн уургаар богинохон уургаар одоо бас нарийн гоё хайдаг адуучаа. За хөрөн алзан адуу уургалсан жоохон одоо урдуурдуу хошуултцсан байна. За дараагийн адуучин гарч ирээд уургалах нэ. Дамчаа сүрэнгийн лавг очроо адуучин гарч ирээ уургалсан гэж толгой алдлаа. Дамчаа сүрэнгийн лавг очроо адуучин Төв аймгийн өндөр ширээд нутгаас өнөөдрийн тэмцээнд бол зориг нэрж оролцож байгаа. Аранга аймгийн Цэнгэр сүмийн яриад манай Пүрэв сүрэн гарч ирээд уургалсан уу сая. За Пүрэв сүрэн гарч ирээд уургалсан байх хэвээр. Явдаашрал сэмжлэгээ сарын дээр тэр цааталд уургалаад одоо хошуулдуулаад алдсан байна. Пүрэв сүрэн адуучин 6 оноотой байсан явган уургалах хэвээр. За явган дээр нь олон адуу гарсан. Наатлаас бас шахаа дөглөө дутуучлаа. Дараагийн одоо дараа жилийнхэн тэмцээнийг бол манай Пүрэв сүрэнгийн хувьд хүлээх боллоо. Жаргал сайхны Бямсүх адуучин Хинтээ аймгийн Бэндэр сүмийн харьяад адуучин заадаа бас урд хоёруулыг агаар дээр явхад бол одоо гоё татаж иргүүллээ. Хинтээ аймгийн Бэндэр сүмийн харьяад адуучин Жаргал сайхны Бямсүх адуучин за ингээд 9 оног бол ямарч байсан авлаа. Явган дээр ахаад шарга адуу гарч ирээ уургалахт наваад үлдээд бүрэн 4 9 оноотой 21 оноор орлоо. 21 оноор орсон адуучин ингээд бас 5-аас дээшээ гарч байгаа шиг байна. За тэгвэл түүний дараагийн адуучаа одоо уургалнаа. Аранга аймгийн Хашаат сүмийн харьяад адуучин Төгөлдрийн Бацраг адуучаа уургална. За уургалаа толгаадчлаа штэ энэ талд. За хол мартаа гарч ирээ уургалсан. Гэхдээ явган уургалнаа. Манай Төгөлдрийн Бацрагийн хувьд бол одоо бүрэн 4 9 сайхан бүхэл 9 оноотой байгаа. Явган дээр нь давуулчт юм да харин. За Төгөлдрийн Бацраг адууч Аранга аймгийн Хашаат нутгаас өнөөдөр тэмцээнд бол орж байна. Гам зэргийн сандуг очроо адуучин Булган аймгийн Гурван мөлөг сүмийн харьяад адууч гам зэргийн сандуг очроо явж очиод уургалсан. За бас нарийн мэдрэмжтэй уургаллаа. За ер нь одоо нэлээд араар дүүрэн сайхан хийсэн мөртлөө бол одоо буцаад уурга нэг одоо сайхан дивэд нарийн сагж байгаа бол харагдаж байна. Анга 9 оноотой болсон. Энэ дээр сая дээр 3 оноо авсан морьтой уургалт нар. Явган дээр нь харъя. За шаргад дуг одоо эрүү зөхөд алдчихлаа. Явган дээр бол одоо эрүү зөхөд алдчихлаа. Энэ адуучин Булган аймгийн Гурван мөлөг сүмийн яриад ган зэргийн сандуг очроо адуучин. За Төв аймгийн Батцанбөр сүмийн яриад Иргэзэнгийн Пүрэв дэрж адуучин морьтой бугуулданда за 2 адууг давхурдуулж хийгээд тэр чигээр нь эргүүлээд аваад үлдэж байна да. 4 өвчлөө сууж байгаа харагдаж байна. За энэ адуучин л одоо саяны нөгөө талын жавхад бол төрүүлсэн одоо сайн адуучин бол манай Пүрэв дэрж адуучин байна. Талын жавхад одоо шилдэг 30 адуучин дотор төрүүлсэн. Явган бол алдахгүй байгаа юм биз дээ. Бугуулдлаа алдаж байгаа харагдах юм. За энэ адуучин бол одоо Төв аймгийн Батцанбөр сүмийн яриад Иргэзэнгийн Пүрэв дэрж адуучин. Явган бугуулсан бол дээшээ гараад ирэх боломжтой байлаа. Явган бол би бол одоо барагтай алддаггүй гэж дуурж ирсэн. Өнөөдрийн тэмцээнд бол одоо алдаж байгаа юм байна. 18 он дээр бол очсон. Батбаярын Нямдэрж адуучин гарч ирээ уургалсан уу. За Ганбатын Уранхүү адуучин уургалаад одоо уурган дээр 9 оног бол ямарч байсан авж байна. Явган дээр нь олон адуу гарсан уургалсан унагчлаа. Жохон барьцсан бол 21 оноор орох боломж байлаа. За ураг ташуурны 3 оноо, явганы 6 оноо, морьтой сайхан эргүүлсний 9 оноо, 18 онон дээр бол очиж байна. За мөнх өнрийн алтан гэрэл адуучин гарч ирж уургалсан уу. За тэр цааталт одоо шар дээлтэй адуучин уургалсан байна. Батбаярын Нямдэрж адуучин, Аранга аймгийн Хашаат сүмийн яриад адуучин Нямдэрж. За явган дээр нь бас олон адуу гарсан хошуулдуулаад алдчихлаа. За ихтэй хамгийн захад гарсан өөрийнх нь буруудлын хамгийн урд захад гарч байгаа урдуур нь одоо бас суулж эргүүлнэ гэдэг аавын хүүхэд байна шүү. За мөнх өнрийн алтан гэрэл адууч Аранга аймгийн Үгийн нур сүмийн яриад адууч мөнх өнрийн алтан гэрэл за уургалаад аваад үлдлээ. Бүрэн 4 сайхан оног бол манай алтан гэрэл адуучин бол авж байна. 6 онооны шугам дээр орсон юм байна. 12 оноотой болсон. За явган одоо яаж уургалах өгдөрөө харъя. Энэ адуучин бол Аранга аймгийн Үгийн нур сүмийн яриад мөнх өнрийн алтан гэрэл адуучаа. За явган дээр олон адуу гарсан хамгийн уртл гарсан хүрэн адуунд хайсэж толгой олдлоо. За энэхүү Үгийн Винтерланд 2026 хадгалын хайрлын хамгаалын харуулъя гэдэг уриатайгаа бол
Нөхөө ивент бол одоо амжилттай 2 өдөр зохион байгуулагдаж олон тэмцээн уралдаанаар бол одоо үргэлжлэн хүрж байна. Аранга аймгийн засаг даргын тамгын газрын одоо дэмжлэгтэйгээр ингэж оролцож байгаа. За одоо баяр сайхан адуучин гарч ирээд бол одоо уургалаад аваад үлдчихэж шүү дээ. 18 онон дээр бол оччлоо. Энэ адуучин бол Аранга аймгийн Үгийн нур сумын яриа Чинбатын баяр сайхан адуучин явган алдсан юм байна. За манай нөгөө Доржутын Жамба адуучин гарч ирээ уургалаад бүрэн дөрөв 9 онон дээр бол одоо гоё уургалж авч үлдэж штэ. За морь бол одоо бас л сайхан суудаг. Өөрөө бол одоо бас баддаг тамиртай адуучин байна. Суманда 3 удаа төрүүлсэн. Их тамир сумын аврах шалгаруулах адуучин нэмзэн 3 удаа төрүүлсэн. Аймгийнхаа аврагт 2023 онд 6 дугаар он шалгарч ирсэн адуучин Доржутын Жамба. За цаохоор одоо гоё уургалсан. За лавшруулаад ер нь л одоо байран дээр нь сайхан эргүүлээд ингээ 27 оноотой болоод дээшээ гараад ирлээ дээ. За сайхан цагаан шүдэг хэлцаа дээшээ бол манай Жамбагийн хувьд бол алхаж байна. Аранга аймгийн их тамир сум гэдэг бол одоо тамирын голын хөвгнөөс луугны итгэлтийн нутгаас үргэлжлэн ирээд өнөөдөр аваргын төлөө дээшээ гараа явчлаа. За дараагийн адуучин өнөөдрийн адуушин тэмцээнд одоо бас адуун сүргээ оролцуулж за мөн одоо хашаа барьж ингэж манай ивентийг бол дэмжиж ажиллаж байгаа Үгийн нур сумын адуучид гарч ирээд уургалж байна. Баяр сайхны араас гарч ирсэн адуучин даваа доржин гал удрах адуучин байсан байна. Даваа доржин гал удрах адуучин явган уургалсан за уурга тавих хэрэгтэй. За гал удрахын хувьд бол одоо бас энэ тэмцээн уралдаандаа бол тэмцээн уралдаанаа зохион байгуулж амжилттай сайхан ингэж ард нь гарсан. За Үгийн нур сумын нийтдээ одоо дамжин сүрэн дэргүүтэй адуучдын холбооны 9 залуудаа бол одоо баярлалаа гэдэг бол одоо илэрхийлээ. За дараагийн адуучин гарч ирээ уургалсан алдлаа. Даваа доржин гал удрах адуучин гарч ирээд уургалсан. Дүнгийн даваа дорж адуучин гарч ирж уургалаад за 9 оноог бол одоо авж байгаа юм болоо да. Дүнгийн гал удрах адуучин бол одоо 9 оноог бол одоо авж байгаа юм байна. За ингээд сайхан эргүүлсэн. За түүний дараагийн адуучин хэн гарч ирсэн байх вэ? Олон адуу гараад ирсэн. За явж очиод одоо 2 хийсэн гэдэж бол толгой алдаж байна. Нүгийн нур сумын яриад энэ галсан дэмчиг байсан баг. За ингээд Доржи охин тогтох авраг гарч ирээд уургалсан. Уургалаад аваад үлдлээ. За Доржи охин тогтох авраг бол одоо морьтой уургалтын дээрээ 9 оноо авсан. Адуу бол одоо унаагүй. За ингээд одоо Доржи охин тогтох авраг бол одоо 3 оноотой 9 оноотой боллоо. За явган дээрээ харин унагчлаа. Явган дээрээ тэр цаана одоо унгаад ингээд 18 онон дээр очиж байна. За ингээ хамгийн өндөр оноотой 6 адуучин бол одоо эмнэг бүлгүүлсэн. Эмнэгэн дээр бол одоо 6 адуучин бол одоо гарч ирж бүлгүүлж байгаа. За өнөөдрийн адуушин тэмцээнд бол одоо өндөр оноотой болсон 6 адуучин бол эмнэгэ бүлгүүлээд ингээд өрсөлдөж байгаа гэсэн үг. За ингээ дараагийн адуучин мордсон байна. Түмэн Дэмбэрлийн Батцэрэг адуучин мордсон байна. Сая махаа ороод мордсон. За ингээд одоо манай Батцэрэгийн хувьд бол 21 оноотой байсан. Дээшээ бол ингээ гарч ирж байгаа. За 18 онон дээр бол 5 хүн цаана хоцорсон. За ингээд манай Долгор сүрэнгийн пүрэв жал адуучин бол гарч ирээ бүлгүүлээд одоо бүрэн дөрөв булгаан дээрээ бол 9 оног авсан. За бүлгүүлсэн 6 зар бол зургуулаа бол өндөр оноо авсан. Амар төвшингийн нэмжимс адуучин гарч ирээ мордсон. Аймгийн авраг адуучин сайхан бүлгүүлээд булгааны бүрэн дөрөв 9 оноогоо бол авсан. За ингээд одоо манай амар төвшингийн нэмжимс авраг бол мордсон. За Доржутын Жамба адуучин бүлгүүлсэн. Шарга адууч хараа өнөөдөр бол одоо Жамба бол одоо бас одтой сайхан бүлгүүлсэн. Үнэхээр ч одоо өөртөө итгэлтэй өөртөө бол дүүрэн сайхан байсан. За ингээд 7 буюу түүнээс дээш секунд тогтвол бүрэн дүүрэн оноогоо аавна гэсэн одоо ийм дөрмийн дагуу бид нар бол одоо мордсон. За жаргал сайхны Бямс сүх адуучин гарч ирээ мордсон. Энтэй аймгийн Бэндэр сумын яриад адуучин жаргал сайхны Бямс сүх. За цаохоор адуу бол бас ч нэг сайхан туйлуулсан. За ингээд бүх орсон одоо 6 залуу бол одоо өндөр оноог бол авсан. За ингээд үгүй 2026 адуучин тэмцээний 5 дугаар байрын төлөө одоо адуучин залуучууд шүүрнэ. 5 дугаар байрын төлөө Түмэн Дэмбэрлийн Батцэрэг гарч ирээ шуурсан. За нэг дэшүүр авсан. За ингээд одоо манай Батцэрэгийн хувьд бол тусгай байранд дор шалгарч байгаа бол 5 дугаар байрын төлөө манай пүрэв жал, Долгор сүрэнгийн пүрэв жал. За жаргал сайхны Бямс сүх хоёр бол одоо хинэн 4-т орч хинэн 5-д орхоо бол үдсэн. За ингээд одоо пүрэв жалын хувьд бол одоо 4-р байранд шалгарсан. За манай жаргал сайхны Бямс сүхийн хувьд бол Хинтийн Бэндэр нутгаас хурж иж 5-р байранд шалгарсан. За ингээд аврагын төлөө Доржутын Жамба Аранга их тамираас их тамир Батцэнгэл хоёрын 2 адуучин залуу бол аврагын төлөө үдсэн. За ингээ манай Доржутын Жамба адуучин 3 ташуур шүүрж Үгийн 2026 адуушин тэмцээний авраг адуучнаар бол одоо тодорж байгаа мөчийг та бүхэн харж байна. За ингээд түүний араас эмэгтэйчүүдийн ташуур шүүрэх тэмцээн бол одоо бас зохион байгуулагдсан. За манай бүсгүйчүүд октод бол одоо бас ташуур шүүрж ингэж одоо өрсөлдөж байгаа. Төв аймгийн Дүн сумын харьяат адуучин алчуур шүүрж байгаа эмэгтэй бол одоо үүрийн цалмын гэдэг юм сайхан одоо мундаг бүсгүй бол өнөөдөр бол ташуур шүүрсэн. За үүрийн цалмын за ташуур шүүрэх төрөлд бол одоо нийтдээ бол 6
ийм одоо бүсгүйч үлд орсон. За ташуур шүүрэх тэмцээний төрөлд Үрэн аймгийн Тарх цумын яриад Наран цэцэг 1-р байр, 2-р байранд Аран аймгийн Үлзий цумын яриад Нандин Эрдэнэ, 3-р байранд Төв аймгийн Лүн цумын яриад Үүрийн цолмоноор тус тус шалгарсан. Хайрлын хамгаалын нөгөө харуулъя гэсэн урьдаа энэ сайханд Мөсний баяр маань өргөн дэлгэр сайхан болж байна. Одоо 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Энэ Мөсний баярын одоо нөгөө мөсөн хотхон байна. Одоо эртээр үеэс ам дамжин өвлөгдөн ирсэн өвөг дээдсийн маань домгоос сэдвүүлэн бүтээсэн сайхан мөсөн хотхон байрсан лусын хатнаа хөх бухаа ам дамжаа яригдэн ирсэн 8 шарга мордоо харуулж үлгэрийн гой сайхан мөсөн хотхон борж энэ одоо энэ манай энэ юуны одоо энэ Мөсний баярын одоо онцлог нь болсон энэ сайхан мөсөн хотхон болсон. Бас нэг онцлог болохоор хамгаалын хайрлын харуулъя гэсэн урьдаа энэ юуг харуулах гэдэг уул усаа хамгаалъя одоо энэ эх орноо хамгаалъя лус авдгаа хамгаалъя хайрлъя энийг цэвэр цэмцгэр хоггүй цэвэрхэн ус гэсэн ийм л зорилготой. Тэгээд энэ дээр одоо юуг харуулах гэдэг гэхээр одоо энийгээ бид нэр хамгаалж чадж байна, хайрлж чадж байна. Одоо энэ сайхан хөдөөний ахан дөөс энэ залуучуудын эд тавыг гайх усын адуучдын тэмцээн уралдаа ямар мундаг ирэмгээ зоригтой охид хөвгүүдийн үйл ажиллагаанууд явагдаж байна. Мөн одоо үндэсний хувцас одоо өв залгамжин ирсэн үндэсний өвлийн хувцас ямар гоё хувцас урлаг манай монголчууд хэрэгэлдэг. Энүүнийг үзүүлэх ийм сайхан наадам болж байна. Энэ жил бүр хүмүүс их ирж байна. Тэнгэр хангаа маань ч их сайхан байлаа. Тэгээд өргөн дэлгэр сайхан болж байна. Энэ жилийн одоо аялагчид үзэгчид бол маш их байна. Тийм учраас өнөөдөр бол энэ гадна дотны жуулчдад одоо өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэхээс гадна энэ орон нутгийн одоо хөдөлмөрчдийг орон нутгийн ард иргэдийг одоо идэвхжүүлэх ингэж энэ залуучуудыг одоо ингэж сайхан хөдөлгөөнд оруулж байгаа явдалд бол би маш их баяртай байна. Тийм Монгол оронд одоо өнөөдөр манайх чинь адуугаараа одоо тэргүүлдэг аймаг байгаа. Тийм учраас өнөөдөр адууны өв соёл гэдгийг бол өнөөдөр энэ хойч үедээ гадаадын зочид төлөөлөгчдөд энэ суурин байгаа хүүхдүүдэд ингэж үзүүлж таниулж байна гэдэг бол өнөөдөр бас Монгол орны одоо эдийн засгийн гол тулгуур болсон одоо мал аж ахуйн өнөөдөр дахин шүтэж тийм ээ энэ үнийгээ хөгжүүлж энэ үнийгээ одоо үр шимийг ингэж мэдрүүлж байна гэдэг бол одоо энэ бол өнөөдрийн энэ зохион байгуулж байгаа арга хэмжээний маш их том агуулга тийм зорилго байна гэж бид нар бол харж байна. 2-р Нарангийн үлзийдийн Нандин Эмэгтэйчүүдийн Бүха тэмцээний 1-р байранд Одон цэцэг Төв аймгийн Баян дэлгэр сумаас, 2-р байранд Жавзан долом Аранга аймгийн Чулууд сумаас, 3-р байранд Мөнх цул Үүрэн аймгийн Харь орон сумаас тус шалгарсан бол ташуур шүүрэх тэмцээнд Үүрэн Тархтаас Наран цэцэг, Аранга аймгийн Үлзий цумаас Нандин Эрдэнэ 2-р байр, 3-р байранд Лүн сумын Үүрийн цолмоноор шалгарсан. За ингээд шагналыг бол Аранга аймгийн Эртний нүүрчдийн Үлгий аялал жуулчлалын холбооны хамт олон бол одоо бас хос мортон тэмцээн эмэгтэйчүүдийн ташуур шүүрэх тэмцээнүүдийг бол дэмжин ажилласан. За энэ дээр нэг зураг авчих юм байна. Багш зураг авчих. Манай төгсөж байгаа юм. Энэ дээр одоо энэ Үүрийн залуучууд 3-р байранд орсон. Эмэгтэйчүүдийн ташуур шүүрэх тэмцээнд Үүрэн аймгийн Тарх цумын яриад Нандин Аран цэцэг хөрүүлээ. За шагналыг манай Аранга аймгийн аялал жуулчлалын холбооноос эхний 3 байранд 500 сая төгрөгийн ширхэг өглөө. Айна хоромжлогоо 700 сая төгрөгийг эндээс Олроогоос ансаар авах юм байна.
За бүхний цагаан нуурын жуулчны явдлын захирал баццэг гişт маань шагналыг ардуулж өглөө. Өөрөө хатсан төгсч. За ийшээ. За. Үгүй Витралан фестивалийн адуушин тэмцээний тэргүүн байранд Аранга аймгийн Ихтэмэр сумын адуучин Жамба шалгарсан. За үгийн нуурын шинэ аврагтай бид нар боллоо. За манай Жамбагийн хувьд бол Залбоолог сайхан өөрөө үнэхээр өнөөдөр бол одоо бусдаасаа онцгойч ийм байж одоо тэргүүн байранд бол шалгарлаа. За ингээд одоо эрэгчид адуучин тэмцээнд бас дахин хөрөлдсөн ирж ороорой. За эрэгч жилийг бол аврагыг л өнгөө оруулчих урилга. За бэлэн байгаа мөнгөн дүнмэн бол 1-р байранд 2,500,000 төгрөг энд өгөөж өгч. За Аяынхүү 2026 оны Үгийн Винтерландын авраг адуучнаар Аран аймгийн Ихтэмэр сумын яриад Дорж утын Жамба шалгарч байгаа мөчийг та бүхэн харж байна. 2-р байранд Аран аймгийн Бацангал сумын яриад аймгийн авраг адуучин Нэм Жимцийн амар түвшний Нэм Жимц адуучин шалгарсан. За 3-р байранд Аран аймгийн Үлзий сумын яриад Үлзий хотын Махаа яриад шалгарсан. 4-р байранд Аран аймгийн Цэнхэр сумын яриад адуучин Долгор сүрэнгийн Пүрвжал, 5-р байранд Хинтээ аймгийн Бэндэр сумын яриад адуучин Жаргал сайхны Бямсүх, тусгай байранд Төв аймгийн Баян дэлгэр сумын адуучин Түмэн Дэмбэрлийн Бацрэг нар тус шалгарлаа. За ингээд одоо тэргүүн байранд бол одоо манай талын түмэн адуушин тэмцээнийг санаачлагч Цэрэм Бат маань бол ийм одоо Чингис хааны иш хөргийг явуулсан бол за мөн одоо тэргүүн байранд 2,500,000 төгрөг дээрээс нь одоо манай адуучин GPS-ийг бол одоо манай хамт олонны зүгээс өгөөжийн хэвийн бовтой бэлгэлсэн. байж байгаа. Аран аймгийн Цэнхэр сумын яриад байна. Пүрвжил адуучин маань өнөөдөр үнэхээр одоо адуу маран дээрээс бол ташуурыг арга шиг түүж чадлаараа авьяасаараа 4-р байранд шалгарлаа. За 4-р байранд медаль өргөмжлөлт хавийг манай өгийн ивентийг санаачлагч Долгор сүрэн ихч маань гардуулж байна. За шагналын үнийн дүнгийн ахын харж байна. За сая төгрөг байна. За 4-р байранд сая төгрөг. Жаргал сайхны Бямсүх маань 5-р байранд шалгарлаа. За медаль өргөмжлөлт 500,000 төгрөг. За дээрээс нь өгөөжийн хэвийн бов. За өгөөжийн бов нэг үлдчихэж байгаа. За өргөмжлөлт нь ийш авах юм байна. За нааш ийш арчих ингээд зургаад дараа. Өгөөжийн бав гараа. Энийг за ингээд 2-р байранд манай Жаргал сайхны Бямсүх маань Хинтээ аймгийн Бэндэр нутгаас хүрэлцэн ирж 5-р байранд шалгарлаа. Өгөөж би амжсангүй. За ингээд бас шилдэг сайн адуучнуудаа цаашлахын тэмцээн хурлаа өндөр амжилт тусья. Ингээд 4-р байранд тусгай байранд шалгарлаа. За ингээд манай шүүгч хийсэн Аран аймгийн хайрхан сумын Баатар олдох тэмцээнийг бол бас шүүхэд манай Аран аймгийн хайрхан сумын яриад адуучин манай Баатар олдох амжилттай сайхан оролцлоо. За хөө энэ зөвлөж. Хоёрдугаар ирсэн үү? За. Булган аймгийн Могод сумаас өнөөдрийн адуушин тэмцээнд оролцсон. Ийм сайхан 3 мөлөг сумаас оролцсон ахта. Бас ийм хэвийн бов гардуулчихъя. Одоо удахгүй цагаан сар болж байгаа юм чи. За хоёрдугаар өрийн шагналыг манай Үгээдлээ resort жуулчны базын захирал бүх гэрлийн од гэрэл гардуулна. 2023 онд Аранга аймагта төрүүлсэн амар түвшингийн Нэм Жимц орог маань өнөөдрийн Үгийн наадмынхаа адуучин тэмцээнд амжилттай сайхан оролцож 2-р байранд шалгарлаа. За баяр хүргэж цаашдын тэмцээн уралдаанд нь өндөр амжилт төсөе. За ингээд өнөөдөр бол одоо үнэхээр шилдэг байж чадсан манай амар түвшингийн Нэм Жимц маань 2-р байранд Аранга аймгийн Бацангал нутгаас уралцсан ирж тодорлоо. Баяр хүргэе бүгдээрээ. Хоёрдугаар мөнгөн донд хэд байна хаа хараад өгдөө. 2 сая төгрөг адуучин GPS. За ингээ өгөөжийн бов. За ингээд энэ гурван зэрэг байна. За Нэм Жимц маань өнөөдөр амжилттай сайхан оролцож 2-р байранд шалгарсан. За ингээд цаашдын тэмцээн уралдаанд нь өндөр амжилт хүсье. За өнөөдөр Үгийн нуурынхаа адуушин тэмцээнд амжилттай оролцож 2-р байранд 4-р байранд шалгарлаа.
Үнэхээр бол 4-р өрөөний төлөө ширүү өрсөлдлөө. Өнөөдөр өөрөө бас онцгой байлаа. Өөрийгөө танилцуулаад сэтгэлээ болсон ах юм да. За намайг Арангаа аймгийн Цэнгэр сумын авраг атуучин Пүрвжил гэдэг. За тэг өнөөдрийн тэмцээн маш сайхан болж өндөрлөө. Дөрвөн төрлөөр сүүл дөрвийн төлөө сайхан дүүэнтэй гоё шүүрлээ. Амжилт юу вэ? Өмнө ямар амжилт гаргаж? 2024 онд сумандаа төрүүлээ. Нодлон сумын харвт 3 дороод энэ жил аймгийн харвт 4-р төрсөн. Энэ жилийн тэмцээн ямар болов вэ? Үгийн нурын тэмцээн. Энэ үнэхээр маш гоё зохион байгуулалттай гоё тэмцээн боллоо. Эртгч маш гоё зохион байгуулж янз бүрийн сайхан болж байна. За өнөөдөр үгийн нурын тэмцээнд амжилтаа оролцож тэргүүн барийн төлөө ташуур шүүрлээ. 2-р өрөөнд орлоо. Баяр үргээ. Өөрийгөө танилцуулаад сэтгэлээ болцгоо. Баярлалаа. Би Арангаа аймгийн Батцхан сумын хэрэг амар төвшингийн нэмж гэдэг аймаг авраг залуу байна. 2024 аймаг оруулсан. Өнөөдөр тэмцээнээс ахаа ярил. Улсын аврагт аймгийн аврагт төрүүлчихэд очиод яаж оролцож юу? Юун дээр алдаа гарч ив? Улсын аврагт очиод 2 шургуун дээр алдсан юм аа. Булгаанд бүхэнд нь төрүүлсэн. Увсад. Томоохон тэмцээнүүдээс бас яриач. За би сумын авраг хошоо 3 дахь байртай. Аймгийн хойд бүстэй аймгийн баруун бүс зүм төвийн бүсээ үүтэй 4-р байртай. Өнгөрсөн 2025 оны аймгийн аврагын 6 дахь байртай. Ийм одоо ч юм байна. Энэ жилийн тэмцээн ямар? Энэ жилийн би өстой сайхан боллоо. Өргөн дэлгэр адам бол асуудаг сайхан боллоо. За амжилтсан. За баярлалаа. За өнөөдөр амжилтаа сайхан оролцож 3-р байранд орлоо. Адуугаа авчирч бас тэмцээндээ орууллаа тийм ээ. Өөрийгөө танилцуулаад сэтгэлдээ хаваалцаж. За намайг Арангаа Мөлжид сумын Мөлжөөтийн махаар гэдгээ. Өнөөдрийн сайхан арга хэмжээ зохион байгуулсан та цааш нь ажлын өндөр амжилт төсөй. Тэг амжилтаар 3-р эзэллээ. Сайхан бай. Ямар ихтэй өөртөө хэр ихтэй өнөө өглөө босоод юу бодож вэ? Өнөө л сайхан нягттэй бүх юмдаа нягт тэгэл жигд үзэл гэж юм. Зорилготой орсон. Тэгээ сайхан санснаар боллоо. За амжилттай баяр үргээ. За та цааш ажил амжилтсчээ. Баярлалаа. Намайг Арангаа аймгийн их Тэмэр сумын 4-р жамба гэдгээ. Сумдаа 3 удаа төрүүлчихсэн. Тийх. Өнөөдөр сайхан оролцлоо. Олон сум аймгийн залуучууд чирлээ. Энэ зөрөгтэй лавгуу ургалъя гэж бодож ирсэн. Тэгээ сайхан оролцлоо. Баяртай байна. Өмнө ямар амжилтууд гарав? За сумдаа 3 удаа төрүүлсэн. Аймагт нэг 23 оны аймгийн аврагт 6 дугаар байранд орж ирсэн. Тэгээд багшиг сургууль тэмцээнд 20 гаруй байр эзэлсэн. За баяр үргээ. Цаашдаа энэ тэмцээн орлоонд өндөр амжилтсан. За баярлалаа. Та бүхний ажил үүсчихсэн. Өндрөөс өндөр амжилт хүсье. Хинтийн Бэндэр нутгаас ирээд өгийн дивжинд 5-р байранд орлоо. Баяр үргээ өөрийгөө танилцуулаад сэтгэлээ болцгоё. За баярлалаа. Намайг Жаргал сайхны бие өмсөх гэдэг. Хинтийн аймгийн Бэндэр сум. Өмнө ямар амжилт гаргаж вэ? Өнөөдөр хэдүүлээ олоолаа бас ирсэн байгаа л таас. Өмнө 2022 онд сумынхаа аврагт 2-р байрт орчихсон. 23 онд аймгийн аврагт 3-р байр. Тийм л амжилттай байна. За баяр үргээ. За баярлалаа.